Doudinga Lam. Өвлийн жавар хатар алгадаж тачгансан жихүн өвлөө. Эрдэнцүү хийдийн хашаару шар дээл хийгээд улаан хүрэн орхимчоор ижилсэн мэт олон ламнар уван цуван орцгоо. Энэ үе бол 1990 он буюу цагаан морин жил дөнгөж гараад байх үе билээ. Эрдэнцүү хийддэх өвлөөний уншлаг ийхүү эхлэн. Үе үйхэн цан хэнгэргийн дуу хангинаж унзад ламын баригл хоолой бусдаас ялгарч хөнгөнөх нь Тэнд хурсан олны сүсэг бишрэлийг улмаа дэвэргэх аж. Үд хэвийж уншлаг түр завсарлаад цайлж байх зуур, 80 орчим насны өвгөн ламтан нэгэн залуу ламыг дагуулсаар хурлын дугнаас гадаалав. Тэд цуван явсаар гурван гол цуугийн өмнөхөн барьсан их таван хантай цагаан гэрт орцхоолоо. Жижиг биетэ настай ламыг дэндв гэх бөгөөд Эрдэнцүү хийдийн хам лам болоо. Харин түүнийг дагалдан ирээд гэрийн баруунтай холбогд суусан залуу ламыг Дөвдөн гэнэ. Дөвдөн багшинхаа юу гэхийг хүлээх мэт их л анхааралтай суухаж. Харин дэндв ламтан гэрийн баруун хоймор дэх гурван үе олбог бүхий сентид тухлаад За төвдөн байна. Багшин чамайг номын дуу сонсож, чамгүй эрдэм хураасан хэмээн ойшоож явдаг юм шүү. Чиний нутаг орондоо очно гэдэг чинь тун чиг зөв. Хамаг амтны дуусын тулд үйлээ хийчээж, зам мөрөө хянаж яваарай. Гээд хаш хөргнөөс хутхан авсан хамрын тамхиг баг багаар чимхэлж хамрынхаа нүхрүү дөхүүлээд хэсэг чимээгүй болов. Төвдөн. Багшээ, улс гэр өөрчлөгдөж бурхан шашны хэрэг чөлөөтэй боллоо. Өмнө нь танд хэлж байснаар сум орондоо очоод датсан барий гэвэл боломж бололцоо хэр бий бол? Гэхэд хамблаама. Хүмүүс бид хэдий бурханы шашны хичээж яваач, одоохондоо тийм боломж үгүй байна. Улс нэгм өөрчлөгдснөөр Улан бүрэл эдидэний хомстолд нүүрлээд байна. Тиймд энэ метийн хэргийг хожмын өдөр сайхан хэлэлцэй. Гэлээ. Дэндв аажуухан өндөж бурхтынхаа өмнө очиж нэгэнтээ мөргөөд эргэж төвдөн өд хандан. Хөөмэн, чамд ганц зүйлийг л аминчлан захая. Юувэ гэхээр үхэхстийн хойдхын ажил болоод зуурдад гацсан хүний сүнсийг Амирлуулах үйлээс аль болох холхон явахыг бодоорой. Чи нас залуу дөнгөж 30 гарч явна шүү дээ. Номын хүч нэвтрэх гэж нэг юм би. Үүнд цаг хугацаа маш их орно шүү. Тийм хатуу үйлийг дахин 7 жил бясалгасны эцэст үйлдвэл цохино. Гэвэ. Залуулам төвдөн. Жаа багшаа. Таны захиасыг хичээж явах болно. Гэд багшихаа өмнө бүхийж адис аваад баруун хатраа өгчүнсүүлээд гарч одлоо. Догсом өвгөн. Хаврын хар хавсраг нүүр нүдгүй балбаж гэрийнх нь янданг хөөлөх гэсэн мэт тачгнуулан өрхийг нь хуу татаад явчихно гэлтээ уй уй томлаадж хөөрөгдөн. Догсом химээх 70 гаруй насны бүгдгэр хар өвгөн ганц тамхи нэрхсүр тоо нүдө хилааж харснаа. Гэн тэнгэр чинь бүр өөдлөгөн байжээ. Яасан харалчихсан тэнгэр вэ? Гэхэд гэрийн зүүнтэй аяг угааж суусан 40 эргэм насны бүсгүй. Та минь юунд ингэж тэнгэр хангаагаан загнаж байдгийм бтэ? Энэ бол насаараа ганц бие явсан догсом өвгөнд сэтгэлэн өгч өтөл насанд нь үрийн зулаа өнөрлүүлсэн цэндмаа химээх бүсгүй билээ. Нутг нугын амтан хүн тэдний талар ам сайтай байсангүй. Хараалт тогсом чинь хаа газраас чим өөрөөсөө 30 гаруй дүү хүүхэн авчирээд суучгаж гэнэ.
Аа, тэр чинь ховстоод лаваад ирсэн юм гэнлээ штэ. Чар гарсан хойно хүүхдтэй болж байдаг бас л тэнхээтэй үгэн юм та. Үгүй ээ, тэр чинь догсмын хүүхэд биш юм гэнлээ. Гэхмэтэр амны зугаа болгон ярилцэн. Гэхдээ хинч догсмын нүрэн дээр элдвэр хилж түнтэй муудалцаж үл зүрхлэн. Догсон бол шашны ном эрдмээр нэг их гавихгүйч хар думын шившилгээр нэн гарчсан хүн. Хар залуугаасаа л үр муутай үйл хийж олон ч нутаг сэлгсэн хүн билээ. Харин энэ нутагтаа сүүлийн 20 жил хөдлөхгүй сөршиж улмаар эндээ ясаа тавихаар шийджээ. Нас явахын хэрээр хийсэн муу үйлдэн гимшиж толгой түших үргүйдээ харуусхан нэмэгдэж байлаа. Тийм байхдаа Цэндмаа химээх өөрөөсөө үе мултарсан бүсгүйтэй уучирсан нь энэ. 10 гаруй жилийн өмнө аймгийн төв ороод гадуур хийсж явахдаа нилээд согтсон ховц сунар муутай Эли Баламит хүүхэн газарт хөлөөчийн орилон сухтай таарчээ. Тэр бол хүүгийнх нь ээж Цэндмаа байв. Догсом тэр бүсгүйд чин сэтгэл гарган тусалсан төдийгүй эмлэгт хэвтүүлж эргэж тойрсоор дотносчээ. Хөөрхий бүсгүйн нөхөр хүүхэд хоёр нь гэртегийн шатаж эндэснийг догсом хожмоо мэдсэн юм. Үйлт хоёр хүмүүн ингэж учирснаар хүүтэй болж сүх хэмээн нэрлэв. Ийхүү хараалч догсминд бүл нэмэгдэж хар овоход нь гэрэл гийжээ. Энэ мэтэр өдөр хоног ээлжлэх тусам догсмин амнаас хараал гарах нь багсаж өөрийн ирэхгүй майн шивнэх нь олширж байв. Яг л тэр хавсраг баловсан өдөр хаварчаан дээрээ ганц гэрээр байх догсмийн гадаа борногон өнгийн бурга машин ирж зогсов. Гадаан нь машин ирсэнд догсом ихэд гайхжээ. Учир нь тэднийд хүн буун гэж үгүй билээ. Тиймээс явуулын хүн байх л хэмээн таамаглаад суудал засан өндөл зөв. Төд удалгүй гэрийнх нь хаалга сэвхийтэл лонгож шавилхан бийтэй ширвээ сахалтай залуу ирээ орж ирлээ. Мөн хэрийг орж ирээд мэн дуус мэдэлцэх зуур Цэндмаа зуухны баруунтай явган сандал тавьж өгөв. Догсом. За хаанаас хаа хүрч явна да хүү минь? Аягтай халуун цай ойчилж суусан залуу ирээ. Аа, би хотоос явна. Зам зуур хүний захиастай. Цагаан худгийн бригад руу яаж очих вүлээ? Хэмээн асуулаа. Догсом. Аа, мөн мөн. Хүү минь чи арай айлхол төрч гэжтэй. Уг нь манай энэд хүрлгүй 30 орчим километрийн цаанаас л салах ёстой байсан юм. Гэхдээ гайгүй хүүхэ. Манай урд ухаадайгур давсан замыг бариад яваад бай. 20 гаруй километр яваад цагаан худгийн баргаад гисэн самбар гараад ирнэ. Түүгээр зүүн эргээрэ. Хэмэв. Жолооч ир аягтай цагаан ууж дуусгаад. Аа, тийм үү. Би тэгвэл жаахан тойроо замаар л явчихсан хэрэг байна да. Гиснээ инээм хилээд өвөр ухан ухаа шаргал өнгийн дайлан гаргаад хаш цагаан хөөргөө нэгэнтэй үнэрлэж догсом өвгөн өөд сар байлаа. Догсом ч мөн адил авдар дээр байсан дайлантай хөөргийг авч залуу эртэ хөөргөлөв. Залуу. Хөөх, таны энэ хөөрг чинь чамин эд багч нь вэ? Энэ хэдийн үеийн эд вэ? Хэмэв. Залуу ирийн эрээ цэргүү мэт байдалд догсом гэнэт дургүйлхэж. Хацас! Эд мэддэг хүн мэддэгэл юм та. Гэснээ хөөргөн буцааж ав. Тэдний яриа энд хүрээд өндөрлснийг ойлгосон жолооч хэр дахин баярласнаа хэлээд гарч одлоо. УАЗ маркийн машин урд гүвэйг чиглэн тоос хадуулан одов. Гэрт үлдсэн догсом хөөргөө эргүүлж тойрлон харах зуураан. Хөөс үхэ эдмэн үлдэх учиртай эд шүү дээ. Бас бус хатуу зүйлс ч бэ. Та хоёр минь алдсахгүй. Хэмээснээ Цэндмаа руу инэм хилэн ширтлээ. Энэ мөчд гаднаас. Аава ээжээ, юу машин бэ? Би машин хараад гүйсээр ирлээ. Тэгсэн чинь яваад өгөх юм. Гэсээр сүхэй хүү амсгаадан орж ирэв. Догсмихоос хөдлөмөгцөө жолооч ирээ. Туван аха, таны дүрсэлсэн хөөрг яг мөн байлээ. Бөөрн дээрээ
хоёр ширхэг хаш арслантай халтар манан хөөрг. Гэхэд түүнтэй хамт яваа туван химээх хижээлэр. Тийм байх учиртай. Мөн ч олон жил хайлаа да. Эцгийн минь толгойг залгсан энэ өгөр үгэнтэй тооцоо бодох цаг нь иржээ. Химээв. Туван химээх энэ хүн бол Хөвсгөл нутгийн их тайгын нэгэхэн бэлд төрж өндийсэн удамт зайран хүн бэлээ. Шуудангийн автобусанд суусан төвдөн Уугуул сумынхаа төвд сая нэг хөрөв. Сумын холбооны урд буумагц хөдөлгөө морьтой хүн тосон ирсэн нь түүний төрсэн ах Содов байлаа. Ахトゥ хоёр мэд мэдлцээд дөрөв харшуулан тэндээс хөдлөв. Содов. За дөөмн гэрт очоод л золгоё та. Химээхэд төвдөн. Тэгэлгүй яах вэ? Манайхан хаврчан дээрэл байгаа юу? Гэв. Тэд тийхүү шалдар булдар зүйлсийг хэлэлцээр явган хавсраг уруудан хатруулла. Салхинд ярилцах тэртэй байсанд хоёр залуу хэсэгтээ л чимээгүй явцгаав. Тэд сумын төвөөс гараад зүүн урд зүгийг барьсаар төтлөн. Нилээд явсны эцэст салхи намжжээ. Ахトゥ хоёр саял нэг айвуу тавиухан эргүүлцгээв. Оож химээх огцом өксүрч гилээ хэтих өндөр биш даваг мацан явтал гинэт хуй дайрч тэдний морд үргэв. Мөр малнаас холдоод удсан төвдөн унаж увсан сартай хүрэн морныхоо бусгаанд хараахан тогтож амжилгүй зөв тал руу нэвсийн унав. Энэ мөчд уугийн адуу мал хийгээд ангөрөөнд ирмэг ах нь ганцхан ухс хийгээд л хүрэн морийг цулбурдаад авлаа. Гэнгүй байгаад санаандгүй газардсан төвдөн ярвайсхийн өндийгөөд ахынхаа зүг харамгцаа царай нь ховс хийгээд л явчихан тэр. Харин Содов тэр байдлыг нь анзаарсан чгүй инээмсэглсээр ирээд. Эй, чамаг чинь ийм амархан явгарчихна гэж сансангүй шүү. Ма, энэ морь ав. Химээлээ. Саяхан тэднийг дайран алдаад өнгөрсөн жижиг улаан хуй салхи тэднээс холгүйхэн жалганы амсарт ирчлэн. Шороо тоос босхон ирчлэх хуйны голд цөмөрхий арг үүрч хугархай савраа хаашааш савчих өрөөсөн хөлтөө чавганц байх нь үзэгдэв. Төвдөн. Ээ, сахиус минь өршөө. Химээснээ уг зэтгэрийн зүг ширтсээр зогслоо. Энэ мөчд. Хөөй, дүү минь, чи зүгээр үү? Гэх Содвын дуун түүнийг сая нэг сэхэр үлв. Төвдөн. Аа, зүгээр аха. Гэснээ мориндоо зугуухан мордоод өнөөх зүйлийн зүг дахин харвал хөлгүй эмгэн гүнзгий жалганы их рүү ороод үзэгдэхгүй болж байлаа. Нар буруу эргэсэн хуй эзэнтэй байдаг гэж багш минь хэлдэг үнэн ачаа. Хар багасаал тоглож өссөн хангайда яагаад ийм юмтай болчих вэ? Гэх бодолд хоромхон дарагдсан төвдөн ахынхаа санааг зовоочихгүй гээд худал инем хэллээ. Тэд явсаар хаврчаанд буусан хоёр гэрт ойртмогц хоёр нохой дөрөн боргосоор амтсанч Содвыг танин сүүлээ шарваж өгтөв. Догсом өвгөн хүүтэйгээ хамжин цөөн хонтой хідэн ямаага хотлуулчаад гэртэн ороход гадаа цагаан гигээ тасарч байлаа. Гэрээр дүүрэн борцны үнэр ханхийлгэж цэндмэ хоолоо гал дээрээс авч байв. Хөгшин залуу хоёр ширээний хоёр талд сууцгааж балчирхүүн ширээ голлон суув. Цэндмэ босч лаасах зур тэдний хөгшин хар нохой ямар нэгэн зүйл рүү боорган заналтайгаар хуцж эхлэв. Улаан галзуу ноцон дайрч байсан нохой нь сүултээ гиншин яраглаж гэрийн өдрөө ирэх шиг болоход догсом. Оо мо хураа чинь яагаа вэ? Гэсээр сандласан өндөж өдрөнд өглөө. Тэрээр хаалгаа онгойлгон гэрээс шагавал хар нохой нь эзэн өдөөгөө нэг гинад эргэж цаашаагаан ноцож дайрв. Догсмын гал нь буурсан нүднээ юуч үзэгцэнгүй тул
тэр гэрээсээ гарлаа. Харанхуйд нүдээ дасган нохой боргох зүг рүү ширтвэл малын хашааны өндөр нарийн шон дээр нэгэн навсайсан хар зүйл байх нь харагдав. Оо шидэлгэж, эн чинь юу вэ? Гэсээр догсом тэр зүйл рүү ааж уухан ойртлоо. Нэг харахад том шувуу далавчаа дэвх мэт, нөгөө харахад гараа дэлгээд савчих хүн чим шиг тэр навсгар хар зүйл модон шон дээр үсчиж харагдана. Харин хөгшин хар нохой нь тэр зүйлд хараахан дөхөж чадахгүй дэмэл наанан гаслан гинэн. Ямартай ч хэрэг биш гэдгийг гадралсан өвгөн аманда ямар нэгэн зүйлийг шившээд газраас шороо атгаж тэр зүйл рүү цацаж орхилоо. Мөнөх зүйл яг л хэрэ мэт хэд муухай гуахчаад модон шонгоос хөөрн жаахан цаан газарт буучхав. Хоттой хоньнууд нь үргэж, ямаанууд нь ч пижгэнтэл төрөглөн. Ямар үхээр над руу ийм зүйл явуулдаг вэлээ? Химээсээр догсом дахин газраас шороо атглаа. Энэ мөчд хар догсом чи халтар мань хөөргөө надаас харамлах хэрэггүй байж дээ. Ихэмэн хэн нэгний хүйтнэр инех хахирган дуу хадав. Эн чин арай үгүй ойлгүй та. Ихэмэн ээрч мурсан догсом хэсэгтэн алмайрав. Нөгөөх хар зүйл улан бүр догшрох мэт дээр дээр үсчин хари хагаад галуулан гэрэл түүнийг бүрхэн тодорч эхлэв. Догсом. Амар тайван талдур чадахгүй байноу чи? Азар зайран чи намайг яаж ч чадахгүй. Амд ахуйдаа дийлээгүй байж одоо надар оролдох хэрэггүй. Химээ орилоод гартаа атгсан шороогоон цацлаа. Өнөөх үхэрийн зүйл хэрэ мэт гуагалсаар зам харав. Догсом арай ядан амьсгаа тарж зогсохдоо голомт залгах үрийг чинь оролдоогүй юмсан. Миний алдаа болч тээ. Энэ удаа миний ээлж ирвэл ганц хүүхэн мэн гэснээ гэрүүдөгөн яаран алхлаа. Түүнийг амьсгацаар орж ирэхэд Цэндма хүүгээ тэврэн галын өмнө суухаж тэрээр юу болов гэд айсан нүдээр өвгөн рүүгэн ширтэн. Догсом. Аан зүгээр хөө. Муу горинхалсан боохо хот эргэж байхгүй юу? Гэд хойд авдрынхаа өмнө очиод бохирн суусна өнгөчж эхлэв. Сотвийн хоёр гэрийнхэн холын гийчэндээ хоолунд болоод хэрэндэл хөл хөөрцөг болж шуугилдэн. Эрдэн зуугаас номтой мундаглам ирлээгээд сотвийн хадам хөгшид бөөн баяр төвдөн хоолунд идснийхээ дараа сан тавьж хоёр хөгшнөгч баярлуулаад амжив. Сотов ахынхан саяхан шинэ хүнтэй болсон бөгөөд дүү төвдөнгөө ирэхээр нэр өгүүлнэ гэд хүлээсэн байжээ. Төвдөн ахынхаа бяцхан хүүг өвөр дээрээ авч тэврээд хүчрхэг энрэнгүйэр болоорой химээснэ. Сэнг, сэнг, сэнгээ химээн баруун чихэнд нь гурвантай шивнэв. Энэ төвд нэрний утгыг монголчилбол арслан гих утгатай ажээ. Иинхүү хоёр гэрээр шуугалтсаар мичид гудайсан хойно амарцгав. Төвдөнгийн нойр хулчин орондоо хөрвөх зуура бодолтой ороогдсон элдвийг эргэцүүлэн. Зуурдад гацаад уудсан хүний сүнс удах тусмаа бийжиж гэмгүй хүмүндч хор хүргэх нь би. Оожийн даваанд хөөрхи эмгэн эндэ юм болов уу? Их л удаан бугшсан бололт. Хүн амтанд хорлол хүргэе болов уу? За юутай ч өглөө босоод ахта ярилцаж байдлыг танд явайц. Гэх мэтийг эргцүүлсээр нэг мэтгэд унтаж орхив. Төвдөн бол дэндүү хамб тэргүүтэй чадалтай лам нарыг дагалдаж энэ байтугайг үзэж явсан удаатай. Гэхдээ ад зэтгэр хийгээд
альбин тэрнтэй бие дааж тэмцэлцэн явдал үгүй юм. Тимдээч дэнд багш нь тэм зүйлд анхаарал болгоомжтой байхыг сануулсан буй за. Догсом унтхынхаа өмнө ооны эвэр шороор гэрэнхээ гадуур тойруулж газар хороолн зураад яг гэртээ орохдоо үүдэн хэсгээ холбож гүйцээгээд орондон оров. Олон жилийн өмнө болсон таагүй явдал нүднийх нь өмнө тодорно. Хойд нутгийн нэгэн их зайрантай санаандгүй учирсан нь азар гихч билээ. Тэр уулцсан даруйдаал хос арслан бүхий халтар манан хөөргөнд нь нүд унагчээ. Азар зайран догсмыг шалж үн хайж эхэлсэн ч эцгээс үлдсэн ганц эдийг зарахтаа тулаагүй байна. Хэмээн догсом шарлагсан байна. Улмаар тэдний хоорондох маргаан ширүүлсэж хин хинийхээ дээр гарах гэсэн тэмцэл болж хувирав. Азар зайран догсмоос салж явахдаа «За яах вэ, яах вэ? Эвэр яриад болохгүй бол би өөрөөр үзнэ» гэж хэлээд явав. Догсомч хар хилтэн хэрэг юу вэ хэмээн мөчөгөө өгөхгүй хариу занаад салсан байна. Ийхүү хар таринч догсом азар зайран хоёрын тулаан эхлэв. Азар зайран нутагтаа очисныхоо дараа явуулын зэтгэрүүдийг ундлаж хөлийг нь хөнгөлөөд догсмыг хорлуулахаар илгээж. Харин түүнийг нь мэдсэн догсом шуудхан л азар зайрангийн зүрхийг хаг базах хар думын шившлтгэ хийснэн зайранд шууд л тусчээ. Азар зайран үхэхдээ би хараалч догсмыг дутуу үнэлжээ. Зальбин зэтгэр дуудалгүй тамлаг дуудлага хийж онгодон илгээсэн бол би ялах байсан. Одоо нэгэн торойдсон тул хожмын өдр хэцийг минь ундаалах хүү минь өшөөг минь авах гэж гэрээслээд өөд болсон байна. Догсом үнийг нь мэдэж байсан ч нас нэгэнт хэвийн сэтгэл арай зөөлрсөн тул азар зайрангийн хүүг оролдолгүй үлдээжээ. Харин өдгөө өөрт нь болоод голомт залгах ганц хүүд нь бодит аюул нүүрлэж буйд өөрийгөө буруутган байлаа. Догсом өвгөн зүүдлэн гэрийг нь тойроод хэн нэгэн чимээгүйхэн алхана. Тэгснэ гэрийнхэн хатавчийг буруу талаас нь ухаж онгойлох гээд ноцолтож эхлэхэд догсом. Хөөй чи сонс. Би гэрээ хамгаалаад гортиг татчихсан. Онгойхгүй. Одоо зайл. Хэмээн хашгирна. Гэтэл нөгөөх зэтгэрийн нүүрлөө унжсан эмх замбраагүй ус нь хоёр тиш ярагдаж нүхмэт хоёр нүд түүнийг цоо ширдээд. Чи ааны нэврээр гортиг татаад хичнээн хамгаална гэж бодов. Би гурав хоногт багтааж голомтаар чин самрана. Балчир үрийг чин хэрэнийхээ хоол болгоод залуу ихнэрийг чин замын зараалан болгоно даа. Гээд хүмүн бус ёрын дуугаар гол зүртэл хөхрөв. Догсом давхийн зочоод сэрэхэд үүр хаяарч байла. Өвгөн босч дээлээ нөмрөөд хэсэг хөдөлгөөнгүй сууснаа. Гадаалхаар өндөв. Гэрийнхээ хаалганы онсыг мултлаад түлхвэл хаалгыг нь ямар нэгэн зүйл дарсан байв. Өвгөн бүгдгэр нуруугаа улам номлон чөргөр гараараа хүчлэн түлхвэл хаалга багхаа нээгдлээ. Тэр зүтгсээр гэрээс гарвал хөөрхий хөгшин хар банхар нь үүдийг нь тэгнээд үгсэн байхан тэр. Хаврын нэгэн тогтун өглөө айлчилж, содвинхны хоёр гэрийн яндангаар олгойтсон утаа тэнгэр өөд тэмүүлсэн зурвас цагаан шугам болж үзэгдэн. Таваара налайн бэлчээр өөдөө хөдлөх хондын захад содов төвдөн хоёр нэн чухал зүйлсийг хэлэлцэх мэт зогсоно. Төвдөн
Миний хэлсэн үнэн шүү аха. Оожид элдв юм мэддэдгүй гэж юу? Хэмээхэд содов нилээд удаан бодол хийлснэ. Аач. Үнэн дээ. Сүүлийн жил гарны хугацаанд 3 хүн эндсэн шүү. Харин дандаа залуу хүмүүс байсан. Чухам чамд харагдсан гэд байгаа хөлгүй эмгний талаар би огт мэдэхгүй юм. Одоо тэгээд яах вэ дүүмэн? Гэлээ. Төвдөн. Заавч. Дүүн ямар ч байсан учрыг нь олох гэд үзэндэ. Гэж хэлэхдээ багшинхаа захиасын талаар ахтаан огт хэлсэнгүй. Яг тэр мөчд. Сотво, төвдөн, цагаа уу. Гэхдүү тэдний яриаг таслав. Ахтуу хоёр яриагаа зогсоогоод гэрлүүгэн алхацгаалаа. Тэднийг цайлж суутал гэрийн гадна моцикл ирж зогслоо. Содов хэн юм бол гэсэн шиг үүдрүгэн хэсэг харсан ч уг хүн бижгэнтэл гүйсээр хадам аавынх руу орхон сонсогдлоо. Содов эхнэр өөдөөгөн харснаа. Юун явтай хүн ирээ юм бол аавынх руу ихэд яруугүйгээд орох шиг боллоо доо. Гэхдээ эхнэр нь галаа өнгөчих зуураан. Харин ээ хөө, ааваараа толгой тархиа бариулах гэсэн улс ирээ юм болов уу? Хэмээв. Сотвийн хадам аав халтран нутаг орондоо нэртэй барайч гээддэг өвгөн билээ. Морь малнаас унаж ясаа бэртээсэн, тархи толгоогоо хөдлөгсөн гээд шалтхан мунтахгүй олон хүн тэднийхийг зорж халтар өвгнийг урьж залах нь цөөнгүй. Тэд ийн хилэлцээд сууж байтал гэрийн хаалга сэвхийн нэгдэж халтар өвгөн нэгэн залуу эрийг дагуулан орж ирлээ. Халтар орж ирмэгцээ гэрийн баруун талаар дайлан төвдөнд дөхөн суугаад. За дүү минь, энэ хүүд нэг тусалж аль. Миний мэдхгүй хэрэг шиг байна. Гэж ихэл өөрөмсөг бөгөөд тулхам дуухан хэллээ. Төвдөн. Заавч яасан юм бол тоо? Гэхдээ өнөөх залуу үер ихэл яарч сандран. За ламтан минь, хэцүү юм болсоо. Дүү бит хоёр сумын төв орж оройтоод үүр хаярхаас өмнө иргсэн юм л та. Тэгээд оожоор өгсөж явтал энэ муу яв маань гинэт унтраад бит хоёр хэсэг ноцолдсон юм. Баахан ухантаж байж нэг юм асаагаад явтал ард сундалтаж явсан дүү маань муухай ойрлоод намайг тас зурчихсан. Тэгээд би атгасаар байгаад гэртээ ирсэн чинь дүү маань бүр эрүү аман зуураад гөдөрч гэж одоо нэг илий бала хүн л байна. Халтар ахыг аваачиж үзүүлэх гэтэл таныг ирсэн гэд хэмээн угсруулан өгүүллээ. Содов царайгаа бараалган тэднийг чимээгүй л ажиглаж суун. Төвдөн аягтай цайгаа шалны өрөн дээр тавиад хүзүүндэх эрхэн авч хэсэг шившээд татаж үзснэ. За ямартай ч би танад очих хэрэгтэй юм байна. Гэхдээ цаг нь зогцохгүй юм. Хариу бүрийгээс өмнөхөн ирээд намайг аваатах. Харин одоо очоод дүүгээ сайн анзаарч бай. Босоод ийш тийшээ гүйчихвээ. Хэмээв. Мөнөх ирж. За тэгье лантаа. Би өдөө сойхонтой эргээд ирэй. Гээд ухсхийн гэрээс гарч одлоо. Түүнийг гарсан хойно халтар өвгөн төвдөн рүү дөхөн суугаад. Яасан юм болоо хүүхэн? Хэмээн хэрэгт турлав. Төвдөн. Ах минь. Дайрлах дайрчаа гэж төлөкт буух юм. Юутай ч муу юмд л өртсөн бололтой. Гээд алгаа хавсран наманчллаа. Халтар өвгөн нилээд удаан чимээгүй сууснаа. Монгол гутлынхаа төрөөнөөс мод толгоогоо суглан тамхи нэрх зуураан. Манийг баг байхад энэ оож хавьд нэгэн сүрхий ороолон босоод хүмүн төв байсан гэдэг юм. Хөөрхи манай нутагт ганц бий чавганц байсан юм. Тэр хөгшин миний мэдхийн л өрөөсөн хөлтэй оожин өвөрт нутгалдаг байсан да. Гэхдэн содов төвдөн хоёул өндөсхийн өвгний ярианд анхаарлан хандуулав. Халтар тэрхүү байдлыг нь огтхонч анзаарлгүй цааш үргэлжлүүлэн.
өнөөх чавганцаа нэг өдөр өөд болоод ахトゥ хамаатан садан байхгүй тул төв сөрөнгөөс очсон ногоо малгайд төлөөлөгч нар тэр үхэн хавьд нь булсан болоод л хайсан юм билээ. Ингээд хэд хоног амар чимэр байтал өнөөх чавганцын талар элдв яриа дэгдэв. Хөлгүй эмгэн эн тэнд гүйж яваа нь үзэгдлээ. Морины сүүлнээс зуура салахгүй байсан. Үүрээр адуунд явж байсан залууг хөөжилдээд сүйт болж гэн. Гэхмэтэр л цуурч эхлэв. Гэхдээ цаг хатуу энэ мэт яриа нь эсэргүү хэрэг болох тул хотайлуудын хоорондох ховт хөдөл байв. Үнэн хэрэгтэй бол тэрхүү зэтгэрийн хорлолд өртөж амиа алдсан хүмүүс бараг л 10 тонд төхөөд оочийн даваа руу хүн битгий хэл мал ойртохо байсан юм билээ. Харин тэр үед манай нутгийн нэгэн номтой хөгшинл тэр зэтгэрийг дарсан гэдэг. Миний мэдхийн там тум яриа төдий зүйл. Тэрнээс хойш өтөл болтол энэ нутагт амьдрахдаа ийм зүйл сонсоогүй те гэхэд содов. Харин тийм ээ, хар багасаал энэ хавьд өссөн төвдөн чи өөрөөш мэднэ үү те хэмэв. Төвдөн тийм шүү, бидний баг байхад манайх оожин ар өврөөр л нутаглаж адуумал хураг ишиг гээд шөн өрөөгүй л явдаг байсан санагдах юм гэлээ. Халтар өвгөн аанайл тамхиа нэрэн хэсэг сууснаа. Үгүй хүүхэн, сүүлийн жил гарын хугацаанд оочд 2-3 жосол болоод орхилоо шүү гэхэд бүгд чимээгүй бодол болцгоов. Хаврын наран баруун уулын оройд ордчээ. Хотайлын гадаа нэлх төлийн дуу цангинаж хүүхэд хүүхнүүд шуугилдан ах үед төвдөн өөрт хэрэгтэй болох ном судраа цэгцлэн богцон тон хийж суун. Содов дүүгээ харж хэсэг сууснаа инээм хийлэн. Бас сониг юм шүү. Насаараа анг өрөө хар борыг гүйцэж явсан манай удмаас чи лам болчихдаг. Тэгээд одоо чөтгөр дарна гээд сууж байдаг. Үгүй мөн үлгэр домгийн л хэрэг шиг гээд мөн инээм хэллээ. Төвдөн ч мөн инээмсэглээд. Ах минь, энэ ертөнц дээр хүний тайлж мэдээгүй зүйлс хичнээн байхыг бид хэрхэн мэдэх вүлээ? Таныг надтай амжилтан яриад байхлаар овоо сүсэг бишрэлтэй болчтой гэсэн хэвээр шивдэ гэхэд содов. Ах нь, үгүйс гэсэн зүйл үнэндээ байхгүй. Гэхдээ тэр ад зэтгэр альбан тийрэнгээ чинь гарч ирээд амтан хүнийг хорлоод байна гэхээр нэг л итгэж өгөхгүй юм гээд хүрхүр инев. Тэгснэ. Юуруусоо ах нь мордно. Батагийнд очоод байж бай. Тэр хурдан унаатай хүн мөдгөн чамааг ирээд авна биз. Би төрүүлж шогшоод очоод байж бай. Дүүгийнхээ хэр идтэй шидтэй ламтан болсныг харъя гээд үндийлөө. Төвдөн. Оо ах, тэгж яах нь вэ? Гэсэн ч содов ухсхийн гарч одлоо. Квэтер, сонин хүн шүү гэсээр төвдөн тэл хувцаан өмсөөд үлдэв. Төд удалгүй төвдөн залхаар бата химээх залуу ир палнит 3 моциклтойгоо давхин иржээ. Хариу бүрий болготой зэрэгцэн чандамлан буусан 3 гэрийн голын гэрт хотайлынхан цуглов. Гэрийн хоймөрт төвдөн лам завлан суугаад арц уугилан судар номон дэлгэжээ. Төвдөн. За, хүүхэд эмэгтэйчүүд нь өөр гэрт байцгааж байдаа. Харин гэрээсээ гарч огт болохгүй шүү гэв. Хотайлынхан ч хэлснээр нь болов. Төвдөн содов хоёроос гадна хотайлын 6 эр гэрт үлдлээ. Баруун орон дээр мэлрэн суух залуу хүүгүүний харц эрүүл бус мэт хурцаар нэгэн цэгт ширтэн. Содов нэгэнтэй харц мөргөлдөөд дахин тэр хүрүү харж зүрхэлсэнгүй.
төвдөн уншилгаан эхэлжээ. Тэр тийм байдалтай нилээд удасны эцэст батаг дуудаж өмнө суулгаад, за ах минь хорыг хороор гэдэг юм. Ном уншилханд тийм ч амархан дарагдахгүй бололтой. Та миний хэлснээр байгаад айж цочихгүй байж чадвал надад ихтэн болох юм. Үлгэрлвэл айж ойлгнаад байгаа хүүхдэд туглаг хайлуулж, айсан зүйлийнхэн дүрсийг харуулж ширгэлдэх шиг дом хийх хэрэгтэй байна л да. Гэхэд бата ихэд гайхан. За, тэгэд би яах ёстой вэ? Гэхдэн төвдөн, та дүүгээ аваад үүдэнд гар. Та хоёрт өнөөх зүйл харагдах учиртай. Гэрийнхээ үүднээс харин бүү холдоор. Тэр зүйлийг хармагцсан айж цочоод гүйгээд ороод ирж огтхонч болохгүй шүү. Харин тэрхүү зүйл нэг их удахгүй замхрана. Тэр үед нь орж ирээрээ. Гэхдэн бата айсан аль эсвэл эргэлдсэн мэт аажуухан өндөгөд бүтэн өдөржин таг дуугүйг өлрөн суусан дүүгээ сугадаад үүдээр гарлаа. Тэнгэрт дүгрэг цагаан сар мандаад удаагүй ач. Өдөр мэт тунгалаг бөгөөд хол ойрын бараа нүднээ тод үзэгдэн. Бата дүүгийнхээ гараас тас атгаад шийдмэг зогслоо. Гэрээс төвдөн ламын уншилгын дуу улам бүр тод сонсогдсон байхад гэнэт ногтон шуугилдан хуцаж хоттой хонин өргөв. Батагийн дотор пал хийсэн ч нүдэнд үзэгдэх зүйл үгүй тул шир цаан зогссоор л байв. Тэр багхан тайвширж байтал, миний ясыг бүхэнд гэх хахирхан дуу чихрүүн шөвг мэт хурцаар шивэв. Бата арайтай л хашгирчгалгүй хажуу тийшээ харвал бараг халзан толгойд нь хитгэн шингэн туг ус ухтаас урт ургасан яс арс гимээр хэрцгэр цээжин ноорхоо дээлнийхэн завсраар үзэгдэх өрөөсөн хөлтэй үхээр зогсож үзэгдэв. Бата амандаа, ээ бурхан минь химээ шивнээд нүдэн анилаа. Аха хөөй, аха гэх дуунаар тэр нүдэн нээлээ. Өглөөнөөс хойш таг дуугүй байсан дүүн, аха та чинь яваа зүгээр үү гэхтэн бата айх айх зэрэгцээд эргэн тойрноо тойруулан харав. Өнөөх зэтгэр бараа сураг алга аж. Йох гээд уртаар амсхан аваад дүүгээ чирсээр гэртээ харин орлоо. Түүний дүү гана гэрт байх хүмүүс хийгээд төвдөн ихэл гайхсан мэт хараад, сайн байцгаана уу? Энэ юу болоод байна аа? Гэв. Үнэн дээр тэр ахынхаа ард сундалтан явснаас өөрөөр юу ч санахгүй байлаа. Төвдөн ам нээж, алива дүү нааша ойрт гээд духанд нь судар хүрхэн адислаад, зүгээр дээ дүү минь, өглөө та хоёр мотоциклтойгоо унаад чи жаахан цочролд орчихсон байжээ, тэрийг нэмчиллээ шүү дээ гэж хэлээд инев. Төвдөн сайн нэг судар номоо хураагаад ажил дууснаа илтгэв. Батаач дүүгээ хажуугарт оруулж эртхэн амар химээн хөвтүүлсний хойно төвдөн лам дээр орж ирээд, за төвдөн минь чи мундаг лам болжээ. Багийн төрөгч нь бараг үгүй их өөрчлөгдөж, би ахын чинь ангийн бата шүү дээ гэснээ хэсэг тэнглэлцэх мэт болоод, саяын миний харсан зүйл юу вэ? Ахад үзэгдээд дэмий болохгүй байгаа гэж ихэл айсан байртай өгүүлв. Төвдөн, батаахаа санаа зовлтгүй дээ. Харин та хоёр түүний нэг зүйлийг нь оролдчихсан юм шиг байна да. Би маргааш тэр газарт очиж учрыг нь олноо гэхэд бата гинэт санав бололтой. Хүй хүй, миний ясыг хөндлөө хөдлөглөө гих шиг юм хэлсэн шүү химээн пал хийтэл хэлв. Дөрүүнээс хойш үйл явдлыг чимээгүй ажин суусан содово. Бата минь юу л яриад байна да? Юу үзэд орхив чи?
гэвэл бата түүн рүү цоцсон мэт хараад, за найз минь дараа хэлье, одоо ч нүдэнд харагдаад хэцүү байна гэлээ. Догсом Анайл гэрээн гороолж ямар нэгэн зүйлсийг амандаа шивнэн оонын эвэр шороо атгсан хэвээр ажээ. Урд өрөн хийсэн үйлээ мөн л гүйцэтгээд сайн нэг гэртэн орлоо. Ямар нэгэн зүйл болохгүй байгааг Цэндмаа зөнгөөрөө мэдж байлаа. Тэр санаан зовсон байртай өвгөн рүүгээ хараад, та минь яагаад л байна да гэхэд Догсом ихэл шийдэмгээр, хүү минь арай л бага байна да, дөнгөж 11 хүрлээ, гэхдээ та хоёр минь явах хэрэгтэй гэлээ. Цэндмаа ихэд сандарч, та минь юу ярина вэ? Бид хоёр хаачих болж байна. Ер нь юу болоод байгааг би үнэхээр ойлгохгүй байна гээд гомдол цөхрлөө дарж чадахгүй ойл. Гэнэт гэрийнхэн тоонон дээр хар хэрэ сүр сархийн буугаад, гэр доторх аяг шаацанг хангинтэл чангаар хідэнтэй гуахчаа. Догсом өвгөн угсхийн босч, аа муу чөтгөр, зайлч бүр үзэгт хэмээн хамаг юм авч тоон өдөөн чулуудлаа. Энэ бүх чимээ хашхраанд хүүс үхэнч бас цочин сэрээд ойлж эхэлжээ. Сайн нэг чимээ намдаж эрт нам гүм ноёллоо. Цэндмаа хүүгээ харагдан өвөр дээрээ авч суун. Догсом аяг зэлгэн цай баглаад бүх учрыг хэлв. Эцэст нь, та хоёр минь олны хөл ихтэй хот хүрээ бараад маргааш өглөө шуудхан шиг яв. Нүгэлт өвгөн би яах вэ? Үйлээ хэдлээ, өөр гарцгүй гээд авдар сава ухан жаалжуул хату үед эдлүүдээ гарган боож баглаж эхэллээ. Харин хүүдээ өвлүүлнэ хэмээн байнга ярддаг байсан хоёр бөөрөндөө хашаарслан бүхий халтар манан хөөргөн боолгүй үлдээв. Тэрээр хүзүүнээсээ салгадгүй хар зандан ирхээ хүүгийнхээ хүзүүнд зүүгээд, та хоёр минь энэ эрхийг л хизээч гэж үрж болохгүй шөө. Бусад юмсыг бол зарж үрээд ор хоронтой болоорой. Хүүгээ нас бид хүрхийн цагт энэ бөөрэн эргэж ирээрэй. Энэ бөөрэн дор үлдсэн амьдрал чинь хүрхвэз багсаг зүйл бэ хэмээснэ ядруухан бөхшүүлсээр орон дээрээ буруу харан хевтээд өгөв. Цэндмаа хүүгээ тэвэрсэн хэвээр нүд дүүрэн нулимстай өвгнийг ширтсээр суун. Би чинь яачихсан үйлдэл юм бэ? Өмнө нь ханилсан ханиа хүүгийнхээ хамт галд алдчихсан. Одоо нялх хүүгээ тэврээд хаачна вүлээ? Яасан ч барагддаггүй үйлдэл юм бтэ хэмээн дотроо гасалсаар, хэсэг зуур болсны хойно бяцхан хүүс үхвэн нойрондоо дийлдэв. Цэндмаа хүүгээ оронд нь хэвтүүлээд шийтсэн мэт босч ойр зүрийн хувцс хунраа баадагнан эхэллээ. Өвгөн Догсом буруу харан хевтсэн хэвээр л Цэндмаа юмаа эмхэлж дуусгаад бие засгаар гэрээс гарав. Хаалга сэвхийтэл онгоогоод хаагтахад төрүүнээс хойш унтсан мэт хевтсэн Догсом угсхийн өндийлөө. Цэндмаа гэрийнхээ зүүн тал руу багхан алхтал цааш харан суусан хүм мэт бөөрхий хар зүйл нүдэнд нь тусав. Гайхсгийн хэсэг харж зогстол тэр зүйлийн толгой нь огцом эргэн түүн рүү ширтлээ. Сартай шөнийн сүүн гэрэлд тэр зүйлийн тодор гэрэлтэх ногоон нүд түүнийг цоргих мэт бүсгүй айсандаа таг хөшчээ. Өнөөх зүйл аажуухан дээш өндийгөөд, хараалж Догсомын хэрийг угаа хоногийн тооч нь гүйцэжтэй гэснээ эмхэн мэт хүйтнэр инев. Цэндмаа хоёр хөлнийхэн дундуур халуун зүйл урсаж эхлэхэд сайн нэг ухаан орлоо. Тэр гэрлүүгээ хар хурдаараа гүйн ороод үүдэндээ Догсомтой мөргөлдөж муухай орилов. Бүсгүй айсандаа өөрийн ирэхгүй өмдөндөө шээжгсэн аж ахиадл гэр дүүрэн айдас барагдахгүй урт шөн мэд. Арай л гэж шөнийг мэнд давсан Догсом үнэхээр их ядарчээ.
Тэр эхнэр хүүгээ дагуулан замын машин тосхоор хоёр морь эмээлэн гэрээсээ мордлоо. Тэд чимээгүй л шогшуулна. Сүхвэ хүү. Аава, гороола хот явах гэж байгаа юм уу? Гэд хот хот инээхт нь догсон өвгөн хошуу дэвсэн хүүгийнхээ толгойг илээд. Миний хүү ээжтэйгээ явж бай. Аав нь удахгүй араас нь очино. Гэд санаа алдлаа. Цэндмаа хацар даган бөмбөрөх нулимсаа чимээгүйх нь л залгиж явна. Баруунаас зүүн рүү сунайх цагаан замын хажууханд хөгшин залуу гурвал мориносоо буув. Уудсанчгүй баруунтайгаас цагаан тоос босгосоор нэгэн машин айсвэ. Өвгөн гар өргөн уг машиныг ухтлаа. Төдөлгүй тэмч дүүрэн ачаа бүхий борногоон өнгийн зилзүүн 30 машин тэдний өмнө чахартал тоормслов. Машинаас богино савхин хүрэмтэй залуу ир үсрэн бууж ирээд. За сайн байцхан уу? Хаа хөрөх гэж байгаа улс вэ? Хэмээн инээмсэглэв. Догсом өвгөн. Хот явахгүй дээ хүүхэн. Чи хот орох болов? Гэвэл өнөөх жолооч. Орхон ч орно өвгөнгүй. Гуруулаа явах юм аа. Гэлээ. Үгүй энэ хоёр маанд явах юм. Гэд өвгний хоолой зангирав. Эхнэр хүү хоёроо замын унаанд суулгачгаад амдын төдийл яваа догсом гэрлүгөө яаралгүй сажилна. Тэр одоо ганц хүүгээ амд үлдээг арга чарга юу билээ гэхээс өөрийг үл бодох хажээ. Батагийн тонсон содов төвдөн хоёр эртлэн босчээ. Тэд гурвуул чансан мах огтлон завлан суцгаана. Бата амандах маха ширшир хийлгэн зажлах зуураан. Ээ, содон минь, би ч зүрх зогсчих шахсан шо. Тийм зүйл гэж бас байтгал юм байна. Гэхдэн содов. Заада чамаас өөр хүн ингэж ярвэлж сайхан бурж байна л гэх байла. Гэснээ дүүрүүгээ хандаж. Одоо тэгээд хоёул оож орох хэрэгөө гэлээ. Төвдөн дуугүй л толгой дохив. Бата тэр хоёрыг ээлжлэн харснаа. Би ерөөсөө та хоёртай хамт явнаа гэд гарынхаа тосыг яарсхийн арчив. Төдөлгүй гурван гэрийн гаднаас төвдөн лам тэргүүтэй залуус мордож зорьсон газар өөдөгөө яаруухан эргүүллээ. Хаврын зөөлөн салхи тэдний өөдөөс зөөлнөр хүлээх нь нэн таатай. Содов гэв гинтгэн л нам гүмийг хэвдэж. Төвдэн, тэгээд тэр ороолон гүйгээд ирвэл яах ёстой вэ? Химээ хүүхдэрхүү чим шиг асуулаа. Төвдөн ахруугаа харвал цаатах нь огтхонч тоглосон шинжгүй өөдөөс нь дүрлийтэл ширтэх аж. Төвдөн зөөлөн инэмхийлээд. За та гэгэн цагаан өдөр гэрэл чарнаран байна да. Арай ч гүүгэд ирэхгүй үсттэй. Ах минь санаа бүзөө. Гэхэд төрүүнөөс хойш дуугүй явсан бата ихэл самдруухнаар. Эт мэдхгүй. Тэр зэтгэрийг чинь би чинь нүдээрээ харсан хүн шүү дээ. Тун чиг нүдэнд хүйтэн этгээд байсан шо. Химээлээ. Үүнтэй зэрэгцээд ахтуу хоёрч нэгэн зэрэг төсхийтэл инээчгэв. Содов инээдээ дарж ядан батагийн дал мөрийг алгадаад. Чи нэрэ ярих гэж бас л үзүүлэн шо. Этгээд ахта яах вэ дээ. Гээд үргэлжлүүлэн хүд хүд хөхрөв. Үүнд нь бата ихэл ундуйцэн. Инээдэмч биш дээ содво. Чи өөрө харсан бол. Гэхдэн төвдөн. Та хоёрын хилдэг зөвөө зөв. Бид анхаарал болгоомжтой байх хэрэгтэй. Эр хүн бүс султай явдаггүй юм. Даваа өгсгөөс өмнө бууж бүсээ чангалаад өгсөй. Бусдаар бол учир нь олдох биз дээ гэлээ. Тэд явсаар ооч хэмээн нэрлэгдэх огцом хар тавааны ёроолд ирж мориносон бууцгаалаа.
Догсом өвгөн үлгэн салган гэлдэрсээр гэрэнхэ гадаа ирснэч анзаарсангүй. Хонин дундаг хөгшин хул морин уян дээрэ ирээд цог тусгад сайн нэг толгоо өндийлөө. Тэрээр ихэл ядруухан дөрөө мултолж бүүргнээсээ зүгтэн зүгтсээр саялт нэг хөлөө газарт буулгав. Мориоч уйсангүй шууд л гэрлүүгэн алхлаа. Угаас хөгшин хул морин уяанаас үл холдох аж. Өвгөн алхсаар гэртээ ороход нэг л зэвэргэн ханхан санагдана. Аргачгүй биз дээ. Балчир үр сүхэгийнх нь цангинсан инээд чихэнд нь сонсогдохгүй. Багчгүй 10-ад жил ханилсан цэндмагийнх нь дулаан инээмсэглэл нүдэнд нь үзэгдэхгүй болохоор хар тогсмын гэр ханхан байхаас ч яах вэ? Өвгөн зуухныхаа өмнөх явган сандалд сууж хий дэмэл хэдэнтэй онгочв. Бүгд бүсээ чангалаад буцаж мордох зуур төвдөн. За ахнар минь айч эмэг зүйлгүй шүү. Хэрв нүдэнд янз бүрийн зүйл үзэгдэх юм уу? Элдв дуу чимээ сонсогдохоос огтхонж айч ширвэд хэрэггүй шүү. Гэж хэлээд төрүүлэн даваа өд өгсүүллээ. Содов бата хоёр өд өдөөс харан толгой дохоод түүний араас хөдлөв. Тэр гурав зүтгүүлсээр мордын хар хөлс гөлөмний дотор норгохын хэрд давааны оройд гарчээ. Төвдөн мориноос бууж ханга дэлхийдээ хідэнтэй залбираад овоонд чулуу өргөв. Тэгснэ. Батааха, таны яавчана энэ жалганы хавд унтарсан уу? Гээд тэрүүхэн дор харагдах гүн хар жалгыг заав. Батаа. Яг тийм, яг тэнд. Гэснэ содов руу хандаж. Танай төвдөнч яггүй лам босондог шүү. Хэмээн зөөлөн шивнэлээ. Төвдөн ямар нэгэн зүйлийг амандаа шивнэн хэсэг зогссноо. За та хоёр мордо бариад эндэ байж бай. Хэрэг болвол дуудая. Гэснэ жалгыг чиглэн машин замаар уурдаж алхсаар явчихав. Үлдсэн хоёр өөд өдөөсөө гайхсхийн харснаа төдөлгүй дөрөө мултлан тамхилж эхэллээ. Төвдөн ойр орчмыг шинжин машин зам дагаж алхсаар нүдэнд нь тэр гих зүйл үзэгдсэнгүй. Харин өөрийнх нь даган алхаж буй зам нь нилээд шин зам болохыг анзаарав. Хуучин зам нь урд идэгдэж унаа тэрэг явах харахгүй хүрсэн бөгөөд нилээн дээгүр байгаа үзэгдэнэ. Гэнэт салхи ирчлэн шуугих чимээ гарч төвдөнгийн бодлыг тасалдууллаа. Чимээ гарсан зүг харвал багхан улаан хуй салхи ирчлсээр өөрийг нь чиглэж айсвэ. Ирчлэн ирэх тэр шорон дунд эгэл өмнө үзэгдсэн өрөөсөн хөлтөө чавганц үсчиж явхан тэр. Төвдөн хоромхон зуур замаас гарч багхан зайлаад газарт завлан сууж уншилгаан эхэллээ. Нар буруу ирчлэх улаан хуйгаар хөл хийсэн зэтгэр түн рүү дөксөөр үүдэн хоймрын зайд ирээд яг тогтов. Төвдөн номоо үргэлжлүүлсээр хуй салхи яг доороо ирчилсээр аажимдаа намжв. Залуулам сайн нэг нүдэ нээж тэр зүг рүү харвал хуй чавтар ногоон чисчүү тэрлэгтэй ядрангуй царайтай чавганц хоёр гараараа савар түшээд арга сандайлан сууж үзэгдэв. Төвдөн өөрийн оюун бодлоо цэгцлэн тэрхүү зүйлтэй холбогдох гэж оролдоно. Тэрэн ч талаар болсонгүй. Хий биетийн дуу хоолой чихнээ сонсдож эхлэв. Ядарсан хөгшин бэ. Үсээ хусуулж чавганц болоод жилийн нүүрэн дээр хүмүүний хорвоогоос хэлсэн юм. Чавганц болвол нас намж хүүгээ эртлэн энх байж ганц хүүгийнхээ хацрыг үнэрлээд нүд айнах нэгуртай гэж нэгэн лам багштан айлтсансан. Гэтэл тэгсэнгүй. Үхэхийн цагт үр дээвлдэх зүйлсийг минь ногоо малгайтнууд хуу хамсан. Ганц үлдээсэн бөлцгөө бийдээ нуугаад үхснэг өдгөө хүртэл хэн ч олоогүй. Харин ясыг минь цайлгаж
Газраас цухуйлгаад ганц бүлцөгт минь гар хүрэх санаатай ирвэ хүчээ. Гэх чавганцын дуу сонсогдов. Төвдөн огтхонч сандарсангүй. Хөгшин таны тэнгэртэй одох цаг хэдийнэ өнгөрчээ. Хүн амьтанд гай бололгүй байхдам. Би таны ясыг амраж, ганц хүүтэй хадгалсан алтан бүлцгийг тань хамгаалж нууж өгөө. Хүний хөлөөс хол, эвтэй тухтай газарт таныг хүргэж орхио. Эрлэг нэгэнтэй дансаа шүүхийн цагт ирэхгүй чамайг аваад л явна. Тэм цагийг хүртэл тэндээ амар оршихтов гэвэ. Правда химээх орс сонинд ороосон дүнсэн тамхиг шунаглан сорох зуура бат. Заата хоёул ингээд суугаад байх юм бидтэйгөө. Чи биднийг дуудахгүй нэ. Гэсээр тэртээ дор суугаа төвдөн өөд хараа тавина. Содов муухан мушигаад. Харин л дээ хөө. Бодвол ном уншилгаал уншиж байгаа бололтой. Дуусаад дуудах байлгүй дээ химээв. Яг тэрхэн мөчөд төвдөн босч үзэгдлээ. Түүнийг хараад мань хоёрч ухсхийн өндөв. Төвдөн гараа даллан тэр хоёрыг дуудмагц хоёр ирч яаруухан мордод газрын уруу ширүүхэн эргүүллээ. Тэднийг дөхөн очиход төвдөн замын гол хэсэгт тонгон ямар нэг зүйл рүү их анхааралтай ширтэж зогсов. За юу болов доо дүүмэн? Гэсээр залуусч мориносоо үсрэн буулаа. Төвдөн тэднэрүү харж зөөлөн инээмсэглээд. Одоо санаа зовлтгүй дээ. Харин гуруулаа нар буухаас үртэж энэ хөөрхий бүрлээчийн үлдэглийг нутаглуулах ажилтай боллоо та. Гэв. Нөгөө хоёр нь ихэд цочирдон. Юун бүрлээч вэ? Хэмээн зэрэг шахам дуу алдцгаахад төвдөн царайгаа төв болгоод. За ах нар минь. Учрыг дараа хэлж өгөө. Бидэнд цаг бага байна химээлээ. Ингэснээр бата гэрлүгөө яаравчлан давхиж хурц царил хийгээд таар шуудаа тэргүүтнийг авчирсан бөгөөд гурвуул нилээд ажил болж байж чавганцын цогцсны үлдэгдлийг цагаан толгой химээх хуучны хүн тавьдаг газарт хүргэж нилээд гүм булаад орхив. Залуус буцаад гэр гэрийн зүг жолоо залах үед нар баргал шингэх төхөж байлаа. Ганц хүүгээ хүлээж тэвчилгүй ам тавхаа мэдсэн хөөрхий чавганц гарынхаа хуруунд дэх алтан бөгжөө мултлан хөлийнхөө хуруунд хийж гутлаа өмсөөд нүд анжээ. Тэрээр өөр багсаг зүйлсээ эмхэлж чадаагүй тул бүгд бусдын хоол болсон байна. Харин ногоо малгаатнууд эмгэнийг хааш яашхан булаад орхисон нь өнөө цагт машин зам болон идэгдэж чавганцын шарил хөндөгдөхөд хүрсэн байна. Ийхүү бөгжөндөө хорогдсон чавганцын хий бий нь бусдад түйтгэр болж байсныг одоохондоо зөвхөн төвдөн л мэдэж байлаа. Өдөржин гал түлж зуухныхаа амрууг өлрөн суусан догсон өвгөн сая нэг хонь майлах дуунаар сэхэ авч өндөөлөө. Тэр ааж уухан босч хаалгаараа шагаавал цөөн хонтой хідэн ямаа хотондоо ирсэн байв. Угаас тэдний цөө мал нь жилийн дөрвөн улиралд хариулах шаарддаггүй билээ. Хөөрхийстөө гэж амандаа шивнээд догсом гарч хашаа сарвчныхаа хаалгыг нээв. Харин мал нь хотлож дууссан ч хаалгыг нь хаасангүй онгорхой хэвээр үлдээлээ. Тэр уяа шонруугаа очиж хөгшин хулынхаа имэйл хазарыг аван султан орхиод нуруугаа үрсээр гэр өдөгөн алхав. Түүнийг гэртээ ороход аль хэдийн бүрийн нөмөрчээ. Өвгөн лаасааж ширээн дээрээ тавиад нилээд их аргалыг зуухандаа хийж галаа сэргээ. Хизээ мөдхөн болох зүйлд бий болоод сэтгэлээ бэлдсээр ганц зүйлийг л амандаа шивнэн. Догсом гэрийнхээ хоймөрт завлан суугаад халтар манан хөөргөө гаргаж хитэнтэй үнэрлснэ өмнөх ширээн дээрээ ил тавив. Энэ мөчөд хоттой хонд нь үргэж хөгшин хул морин нэгэнтэй хангинтэл үүрсэн. Цаг нь болжээ.
хэмээгээд өвгөн нүдээ зөөлөн аньлаа. Гэрийн хаалга тасхийн гадагш савж дэлгэгдээд тэр гихийн тэмдэггүй бөөн хар зүйл ороод ирхэн тэр. Догсом нүдээ нээх агшинд тэр зүйл биеиг нь нэвт дайрах шиг болов. Эгээтэл унчгалгүй суусан хэвээр тогтсон ч дахин нэг зүйл нүүрэнд нь хүйт татуулан тулав. Энэ мөчд өвгөн өөрийн ирэхгүй ухаан нь балартаж ардах авдраа налан унлаа. Төвний цэлгэрсэн саарал нүднээс нь өмнө хизээж гарч үзээгүй болов уу гэмээр томоос том ганц тусал нулимс гарч хацар шанааг нь даган урсан. Нөгөөх бүүн хар зүйл аль хэдийн хүн дүрсийг олоод төвний толгоо дээрээс өнгөж үзэгдлээ. Догсом. Азар зайран чи хөөргийг ава. Хүүхмэн л өршөө. Өршөө. Хэмээн аманда шивнсээр. Тэр өдөржин л гагцхүү энэ лүгийг аманда давтсаар байжээ. Нөгөөх хүн дүрт зүйл нүд ирмэх төдийд гэрийн үүднээ хүрээд. Нэгэн цагт хөвгөө нийгэм нь мэнд оргисныг санаж хар золовсхийг чин орхий. Гэхдээ чиний хийсэн үйлийн үр 30 оны хойно золовсхийг чин залгих болно. Харин чи эдгвэ үхлийн муугаар үхэн. Үхэн үхтэл чин золбин дээрэнгүүд чамайг тарчлах болно. Гээд нисэх мэт гарч одлоо. Өвгөн зөөлнөр нүдэ анив. Түүнд өчүүхэнч тэнхэл үлдсэнгүй. Хоёр нүд нь хаана кэн ядруухан цавчлахаас өөр ямар ч үйлдэл түүнээс эс гарна. Догсмын чихнэ. Чи үхлийн муугаар үхэх болно. Гэх ёрийн дуу хоолой сонсогдсоор хаврын шөнийн бүүдгэр болоод тал саран зэвхий өнгөөр орчныг сүлсээр догсмын тоноор шагаа. Өвгөн нүдэн нээлээ. Хэдий удаан хэвдсэнийг бөөмөд хамаг яс нь янгинэн даархаж хаалган дэлгэстэй хэвээр ирчилсэн салих нааш цааш нь савчуулна. Өвгөн өндих гэж оролдоод хараахан чадсангүй. Гэнэт. Химээх зүрх зүсэм хүйтэн инээд дэрэгдэн шахам хангинав. Өвгөн зайлчи химээн орлог гисэн боловч аманд нь бараг багтахгүй болтол хөөж пембисэн хэлн түүнд огтхонч захирагдсангүй. Хий димэл хэрчгэнэх төдий болоод таг болов. Догсом нүдэ дасхан гэрээ тойруулж харвал гэрийнхэн зүүн хатвчнаас нааш нэгэн цагаан зүйл нэвсийн хөвсөөр өөрлөн дөхөж буй үзэгдлээ. Альбан болоод чөтгөрт хариулга болгох шат таринч аманд нь орсонгүй тул хий димэл өөдөөс нь харж хэвтлээ. Тэрхүү зүйл алгуурхан ойртсоор л. Сайн ажиглан харвал сарлагийн савг мэт уртаас урт цагаан үс түүний дундаас цогшиг ширтэх хос улаан нүдл харагдана. Хөл гар гээд өөр юу ч тэр зүйлд үгүй ажээ. Мөс мэт хүйтэн агаар нүүрлүүн сэрүү татсаар тэр зүйл бараг л тулж ирлээ. Галантандаа болсон хатуу эдлэлдээ хорогдоод амчин тасрахгүй л хэвтэнө. Химээн гол зурм нарийн өнгөөр тас тас хөхөрснө. Ганцхан эргэж уугс хийгээд зуух янданг нь үүдрүүн хийсэгчхэв. Зуух байсан ормон дороос жижиг хар нүх онгойж үлдлээ. Энэ бол хараалч догсмын нууч хадгалсан багсаг хатуу эдлэл билээ. Энэ бүх үйл явдлыг догсом галгүй нүдэрээ ширцээр амьсгадан хэвтэн. Харин өнөөх чөтгөр дахин үзэгдсэнгүй. Өвгөн дахин нүд анж өөрийн ирэхгүй зүүрмгэллээ. Ингээд л сэрэхгүй өгчих минь химээн аманда шивнсээр.
хэн нэгэн хөлнөөс нь гудчин татхад догсом дахиад л нүдэ нээлээ. Оо мөөгөр, үхэж өгөхгүй нэ гэж өөрийгөө хараагаад тоо нөөдөгөө ширтвэл үүр цайж буй нээлт. Хэн намайг чангаж сэрээдэг билээ гэх бодолд хоромхон автаад хөлрүүгэн харав. Ээ бүүцэгт, арай үгүй байлгүй дээ. Араа соёо нар зайсан хээрийн боох зүүн хөлийг нь гуталтай түрүүнээс нь хэмлэж байхан тэр. Догсомтой харц тулгарсан тэрхүү аратан нэгэнтээ ярдаглаж хамаг арьсаа хоншоор тэрийн овоолоод ганц хазалтаар тас хийлгэн нэгэн зүйлийг тастатаад зуусаар гарч одов. Хөөрхөн өвгний гуталтай зүүн хөл нь үгүй болжээ. Ээ заяан харалмар, үйсэн үхмэр, ингээд амьдаараа чаны хоол болж хэвтэх гэжтэй, зүгээр л үхээд өгмөр вэ гэж дотроо шивнсээр. Нар нилээд дээр хөөрсөн хойно догсом ахиад л сэрэглээ. Энэ удаа баруун гар нь овоо хөдлөв. Арай гэж гараа тулсаар бөгсөөрө ухран автраа наалж өндөйлөө. Хар хүрэн цус тохмын хертэй газар нэвчэж хатсан үзэгдэн. Гэвч тэр амтай голтой хивээр. Гэрийнх нь өрх хуу татагтан хийсч отоход тэрээр үлийн тоон өдөө харлаа. Тоонн дээр нь томоос том хон хэрэ ирж суугаад эвэр хошуугаа далавчандаа шилэмдэн цэвэрлэж суув. Өвгөн төдийл удаан өлийж чадсангүй. Хүзүүгээ буулган нугдан суулаа. Тэрхэн мөчд хэрэ нэг муухай гуаглаад л өвгний зулаа дээр буулаа. Догсом хагас мэдээтэй үлдсэн баруун гараараа нэг савх гэж оролдоод чадалгүй хажуу тийш унжээ. Баруун хацраа газарт нан хевтэх догсмын зүүнүүдийг хэрэ хаг тоншлоо. Тэгсэн ч бараг л өвдөлт мэдрэгдсэнгүй. Хэрэ өөрийнх нь ухрахыг хэрхэн ухаж өрөөснө нүдийг нь аягаар нь сугдатаад авч отохыг үлдсэн ганц нүдэрээ ширцээр л хевтв. Үүнээс хойш тунчиг удалгүй өвгөн нэг их уртаар амсгаа татаад л нам гүм боллоо. Хүүхэн хараан томорч гөлийсэн ганц нүд рүү зүүн талынх нь хоосон ухарханаас нь урсах хар хүрэн цус бүрхэн буужээ. Хараалчд огсмын хар ам ийн тасрав. Төвдөн нутагтаа ирээд хэдхэн хоног зуурт оожин давааны буугийг дарсан гихцуу нутаг орноор тараад байв. Ах содвонч дүүдээ сэтгэл хангалуун байлаа. Харин төвдөнгийн хувьд дэмий шаху гэрт хэвтэх нь тэмч сайхан байгаагүй тул хоторж шашин номын ажлаа үргэлжлүүлэхээр шийдээд байлаа. Тэр нэг зэвэргэн өглөө цайлж суух зуураан аха би Улаанбаатар явъя гэж бодлоо. Энд одоохондоо дацан хийд үгүй тул би ч ажилгүй л суух болоод байна гэхэд содов. Тэрч тийм биз. Ах нь бол ойлгож л байна. Дүүмэн чи яахыг өөрөө мэддээ. Харин сум орондоо нэг хийдтэй болоод авбал чи ирэх биш, ирэх байлгүй дээ хэмээв. Төвдөн ихэд баярлаж. Тэглгүй яах вэ ах минь? Дүүн заавал орон нутагта хийд байрна. Нэгэнт та намайг ойлгож дэмжиж байгаа болохоор би өнөөдөр явъя да. Сум ороодох бол унаа олдно үсттэй гээд хүүхтэрхүү инээмсэглэв. Улмаар ахトゥ хоёр мордоо эмээлж мордоод сумын төв рүү шогшлоо. Халтрын хөвшин хийгээд содвын гэргийн хоёул гэр гэрийнхээ үүднээс сүү өргөж үүднэ. Ахトゥ хоёр аажуухан явсаар үдийн наран гудайх үед сумын төв рүү орлоо.
Сотов дүүгээ нэгэн танилиндаа үлдээгээд ар гэрийн ажил яруу тул эртхэн буцхаар болов. Төвдөнч тус айлт хүндтэй зочин нь болж хоцорлоо. Өнөө маргашгүй манай эндээс нэг машин Улаанбаатар явах сурагтай. Дүүг түнд баттай захая. Химэн гэрийн эзэн болох хижээл шар ир саймширна. Хорин тав зургатай болов гэмээр хөдөр бийтэ өндөр бор залуу нэгэн уулын хэд дээр дуран тавьж суух. Тэрээр Кэмэн сонин юм да. Өчигдөр өдөрт л хаалга үүдэн дэлгэстэй байсан. Өнөөдөрч мөн хിവэрэ байх юм. Хараалч тогсмынхан хайчсан хэрэгвэ. Химэн ганцаараа ярина. Тэгснэ гів гинтхэн нёгийг сана бололтой дуранга өвөртлөөд ухсхийн мордоод давхиж одлоо. Залуу хэр яаруухан цогулсаар тусуулын өвөрт байх хаварчаа бүхий хоёр гэрлүү дөхөв. Энэ залууг хонгор гих бөгөөд нутаг орондоо гар хатуутай нэгний тоонд багтдаг баггүй тэнхэтэй нэгэн. Хар багасаа л айл сахалтын хураг төлөг нударч хавь өрийн залуустай гар зөрүүлсээр өдийг хүрчээ. Басчгүй ноцолдоод хоосонгүй гэдгээ баталж өнгөрсөн жилийн наадмаар сумын заан цол хүртсэн шөрмөстэй ир. Одоо буух гэж би хоёр гэрийн нэг нь түүний дотны нөхөр шижрэг ин хүлээ. Хонгор нохоо шугуйлан цогулсаар бараг л гэрийн үүдэнд буу. Хотны захад үхрийн баас цэвэрлэж зогссон бүдүүн шар авгай түүнийг хараад ихэд дургүй янзтай цааш эргэн алхана. Хонгор түүнийг ч анзаарсангүй пир пар хийсээр шижрээгийн дорлоо. Түүний ганц найз нь газар төрүүлгээ хараад ухаангүй хөрхрэх аж. Хонгор. Хөө шижрээ босоорой босоорой. Хөө чи. Гэсээр нэлээд ширүүн нудраа дорхив. Шижир дуртай дургүй өндийснөө. Оо чи чинь юу болоо вэ? Хүн унтлахгүй юм аа. Гэсээр өндив. Хонгор данхтай хөөтөн цайг сэгсчиж үзээд том аяганд хийн гүдгүд залгиснаа. Хөөй нойрнос морио гэж. Юу унтах? Цаан чин чухал хэрэг болоод байна аа мордой. Гэж шавдууллаа. Учрыг нь ч ойлгоогүй шижир залхуутайгаар өндийснөө. Алив хүйтэн цай байвал хийгээч хөө. Өчигдөр хөгшин чинь сум ороод жаах юм уугаад ирсэн. Манай шулам өвчгнөт шөнд нь хөөгөөд явуулчихлаа. Химэн их л эд хавтай өгүүлв. Тэгснэ цайнаас хэд болгаад үргэлжлүүлэн. Ээж маань ч толгойг маань хэргэх байх та. Гадаа харагдав. Гэв. Хонгор хүдхүд инегээд. За муусан хүүхнүүд хаа мунддаг юм. Зүү миний нэт. Хандыг нь эртхэн тарж байх хэрэгтэй. Ээж чинь хотны цахад харагдах шиг болсон. За тэр яах вэ? Эртхэн мордой. Үг олдож үхэр холтлоо. Ингээд суудл дээр өндөлдлөө. Төд бодолгүй хоёр залуу шижрийн хөх моциклыг асаагаад хойд хизүүдэн өгсөв. Шижрийн ээж дулам. Ой шичрэ миний хөө чи чинь бас хайчхан вэ? Гэж хи орилсоор ард нь үлдлээ. Тэрээр аманда. Эцгээс нь хоош эрхлүүлчихсэн юм. Бүр хүнээ байлаа шүү энэ зөлөг. Тэнгэр шиг гэдстэй эхнэрээ хар шөнөөр хөөж явуулчихад. Гэж үгэлсээр хотоо үргэлжлүүлэн цэвэрлэн. Өмнөхөн хонгорын дуран тавьж байсан газарт хоёр найз мөн дуран шагаач суун. Хонгор. Хоёр өдөр иймэрхүү янзтай байна. Эдний төлөв амт хүн байхгүй дэг шүү. Гэхдээ нэ амт хүн байхгүй гинэ. Химэн шижир аманда шивнэн дуранга шагаасаар хэсэг суув. Тэгснэ хонгор руу цочмог эргээд. Үхсэн уус байвал яах вэ? Гэж асуула. Харин найз нь огтхонж ажирсан шинжгүй. Яах юу байх вэ? Хараалч тогсмын хамаг юмыг хамаатал гарья. Гэж хэнэгчгүй хариуллаа. Үнэн дээр шижир багхан эмээж байла.
Хараалч өвгөн хатуу эд ихтэй гэж сонссон ч харж байгаагүй болохоор нэг л итгэл төрсөнгүй. Дээр нь өвгнөөс айх сэтгэл бас ч төрн. Харин багын найз нь ийм итгэлтэй зоримог байгаа тул түүнд хулчгар байдал үзүүлэхээс хэрэндээ л иччээ. Юутайч хоёр нөхөр догсминд бууж юу босныг үзье гэж тохиролцоод газрын өрөө тоос манаргаж одов. Тэд явсаар гэрийн гадна ирлээ. Хаша сарвч нь хонь үхрийн баасанд цохортоод хөнгүй хэд хонсон шинжтэй. Гэрийн хаалга нь онгорхой хэвээр хонгор хоолоо засаад нохо хороо гэвэл хүн гарч ирэх байтугай нохооч хутсангүй. Тэр хэсэг эргэлзээд мотоциклоос буула. Шижирч мөн дагалдав. Хонгор төрүүлэн гэрийн үдрүүд өхвөл муухай гуагчсаар хоёр хар хэрэг сүр сархийн хаалгаар нисч гарав. Ихэд зочсон залуу ир ёо гэж орсноо үргэлжлүүлэн новшгиж хараал тавив. Шижир түүний гараас татж зогсоогоод хөгшөө дэмий биш үү дээ. Үнэхээр наад гэрт чинь амт хүн алах ёрын өвгөн ихнэр хүүхдээ нухчаад өөрийгөө хорлсон биш үү дээ гэхэд хонгор авч хэлэлцсэнгүй. Чи дуугаа дагаад оролдоо гээд төрүүлэн гэрлүү орлоо. Шижир мөн л дагалдав. Гэрийн үүдэн хэсэгт зуу хямдан нь хөглөрч үнсэнд дарагджээ. Үнсэн дээгүүр шуву болоод нохой мөрмөт зүйлс дурайна. Хонгор лавшруулсаар хоймор өд хараад таг гөлрөв. Шижир түүний ард халахлагдаад харж амжаагүй тул түүнийг түлхсээр хажуугаар нь ормогцоо. Ээ, новш гэж юу вэ? Хөө, явья, зайлий! Гэсээр эргэж зүтгэв. Хонгор түүний гараас татаж зогсоогоод. Хөө, мала! Юунд нь орилоод байгаа юм бэ чич? Үхсэн хүнээс биш, амд хүнээс таа гэдэг юм. Тэрийг харалтаа. Гэлээ. Шижрээ найзынхаа гарыг дагуулан харвал зуух байсан оромны оронд ухсан нүх байх бөгөөд түүний дотор байх таарн шуудай нүдэнд нь үзэгдэв. Түүний өчүүхэн шунал их айцыг нь даржээ. Хоёр ир хүн харахын аргагүй болсон догсмын цогцсыгч тоосонгүй. Шууд л тэрхүү шуудатай зүйлийг татан гаргалаа. Хонгор инээмсэглэсээр шижир лүү харав. Харин шижир... За, энийг аваад хуртан шиг зайлия. Гэхдээ зэрэгцээд ард нь хэн нэгэн уртаар санаа алдав. Тэр цочин эргэж харвал газарт харуултан хэвтэх өвгний шарилнаас өөр зүйл байсангүй. Цусанд будагдсан өрөөсн нүд нь түүнийг цоо ширтэх мэт ихэд эвгүй харагцсанд шижир ухсгийн гэрээс гарчээ. Харин хонгор түүний араас «Ой, ой, шижрээ, яач ба?» гэсээр шуудатай зүйлийг нэгэн гартаа чирсээр зүтгэв. Яг үүдэнд очиход ард нь хэн нэгэн эвгүй ихэр татах шиг болов. Гэвч хонгор эргэж харч чадсангүй шууд л гэрээс гарлаа. Хин хинийх нь царай зэвхий даасан харагдана. Хоёул үгч солилгүй моциклоо асаагаад шуудхан л давхлаа. Тэд ухаан жолоогүй давхсаар шижир болоод догсом өвгний гэрийг зааглаж байсан хоёр уулын ойн хэц дээр түр зогсов. Шижрээ эргэж ч харсангүй. Одоо яах вэ? Ингээлээ. Хонгор. Яах юу байх вэ? Энэ зүйлээ нуугаад сэргийлэх дуудсан бол Исаяо. Бид хоёрын мөр үлдсэн шүү дээ тэнд. Хэмэв. Хонгор угийн л бүтэл муутай тул цагдаа сэргийлэхээр явж энэ мэт санаа суусан нэгэн. Харин шижрийн хувьд энэ талаар огтхонч санаагүй бөгөөд
үгдүүгүй л моциклаасан хөдлөв. Шижрийн хөгсаарл өнгийн палинит хурв, халт холбилцоод чулуу тойрох зур, хонгор догсмын гэрийн зүг эргэж харлаа. Ээ, бүүцэгт! Гэрийн зүүнтэйхэн бөгтгөр хар өвгөн хоёр тиш холхон алхаж буй нь үзэгдэв. Хонгор найзынхаа араас тас зуураад нүдэ анилаа. Юу л болов болог, ийм юм байх ёсгүй, би буруу харсан гэж амандаа шивнсээр. Шижир хонгор хоёр ууттай зүйлийг ч үзэж амжилгүй хадны хонголд нуугаад сумын төв рүү давхилаа. Хариу бүрийн нөмөрхөд догсмын гэрийн гадна аймгийн цагдаа болоод шинжээчдийн бүрэлдэхүүн иржээ. Шинжээчдийн анхан шатны дүгнэлтээр талигачин үхэл нь гадны нөлөөгүй болох нь тогтоогдсон тул залуусыг саатуулсангүй гэр гэрлүүгөө явахыг зөвшөөрлөө. Харин зуухан дор байсан нүхнээс ямар нэгэн зүйл алга болсон нь гарцаагүй гэсэн дүгнэлт гарсан бөгөөд сумын төлөөлөгч Норвт энэ хэргийг илрүүлэхийг дээрээс үүргэджээ. Хашир чекист Норв мэдээж хонгор шижир хоёрыг хамгийн ихэнд сэжиглэж байлаа. Шөн дунд хонгор өдрийн явдалтай ядраад нам унтчихжээ. Түүний гүн нойрон дунд хэн нэгэн чихэн дээр нь өвглөн тэрээр хөвшин эцэгтэйгээл амьдэрдэг тул аавыгаа гэж бодоод нэг их ойшоосонгүй нойрондоо дийлдсээр пижгэнтэл хөөрхөн гэнэт хүнжлийг нь хуу татан хаяхад тэр давхийн өндийлөө. Өвгөн аав нь гэрийн баруунтайх намхаа модон орон дээрээ буруу хараад унтаж үзэгдэв. Харин нөмөрч байсан хүнжил нь пишингийн урд хэвтэн. Бурхны өмнө зул барайстай тул бүгд нүднээ илхэн аж. Юу энэ товч гэж? Барай! Химийн бодсноо өөрийн бодлосооч айв. Хонгор орноосоо айжуухан босч хүнжлэн аваад эргэж хэвтлээ. Хэдий хүдэр хадар ирж гэлээ, хүнжилдөө яг л хүүхэд шиг чичирсээр. Гэнэт зул нь нэг далд чадал унтрахад гэрт харанхуй нөмөрөв. Дагжин хевтэх залуу хүнжилдөө шургаад амьсгаан түргэслээ. Чихэнд нь тэр гихийн тэмдэггүй зүйлс сонсогдсоор. Тэр нэг л мэтгэд өөрийн ирэхгүй нүд нь анилдав. Нэг сэрэхэд нар баруун ханы толгойд туссан байх. Хонгор. Тийм байлгүйд. Би зүтэлжтэй. Баахан л хар дараад. Хэмээн бодсоор орондоо хөрвөж хан руу харан хевтэв. Нүд нь анитай чигээр эргэсэн тул үргэлжлүүлэн унтахаар хевтлээ. Гэвч гэрийн ханын талаас нүүрлүүн хүйтэн зүйл үлэгэд байх шиг сийгэн хонгор нүдэ нээлээ. Өөрийнх нь орон дээр яг нүүрэнд нь тулах шахуу догсом өвгөн ширтээд хевтэж байх нь тэр. Хонгор аач гэж чадсангүй хэсэг хевтлээ. Үрчгэр саарал нүр өрөөс нь нүдгүй гүн хар ухрахаа өөдөөс нь тас көлрөх цав цагаан ганц нүд. Тэр муухай орилон орносоо харин босоод гэрээсээ гарчгүй лээ. Тэр күйсээр сахал тайлын хертэ яваад харуултан унав. Гадаа малхгүй хашаа хороотойгоо ноцолдож байсан айлынх нь хүмүүс болоод хөөрхи хөгшин аав нь сандралтан гүйж очсон ч тусыг эсолов. Залуу ир дахин сэрэхгүй болжээ. Шижрээ шүнжин хар дарсныг эс тооцвол түүнд ямар нэгэн зүйл үзэгдсэнгүй. Өчигдрийнхэн сонссон хэн нэгний санаа алдах чимээл үй үй сонсогдох шиг. Тэр босоод ээжийнхээ үгэлснээр гэргийгэн авч ирэхээр цэнхэр яваан асав. Шижрээ урд цүгийг барин тоос хатан давхилаа. Замаараа хонгортой уулзаад гарай гэж сэтгэх зуураан
багхан зам хацааж тэднийхийг зүглэв. Тэр явсаар хот айлын гадаа хүрвэл хонгорын гэрийн өрхөн бүтээлттэй өрхний оосрыг нь нар буруу татж гэрийн үүдийг модоор чагтлаад хар дээсээр даруулсан харагдана. Хөрхидөө хөгшин аавна очиж дээ гэсэн бодол толгойд нь зурсгээд зүүнтэх том гэрийн үүдэнд зогслоо. Гэрт орвол хідэн хүн суухаагаад хонгорын аав наянтай нус нулимстайгаа холилдон байхан тэр шижрийн нүд нь харанхуй байлаа. Юу болсон талаар олж мэдсэн шижрийг үл мэдэх айдас битүүхэн нөмрөв. Эхнэрийнхээ араас ч явсангүй. Ажил явдал гарсан айлд түлээ хөрөөдөлдсөн болоод нар гудайх үед гэрлүгэн яарлаа. Тэр давхсаар нар жаргахаас өмнө харих гэж яарна. Наран хэдий гүйцэд жаргаагүйч уулын оройд халахлагтаад хөндийн сүүдэр хүүшилжээ. Шижир чадал мэдэн атгасаар гэрийн барааг сайн нэг харж сэтгэл нь багч гисэн уужрав. Ямартай ч эсэн мэнд гертэн ирлээ. Ээж нь үгэлсээр ухтав. Шижир ээжийнхээ герт ороод чимээгүйхэн бодол дарагдаж суув. Дулам хөгшин. Гүй чи чинь яачихсан дотортой амтан бэ? Тэр тогоо шиг гэдстэй хүнийг хар шин хөөгөөд явуулж л байдаг. Эцгээс чинь хойш хайраар дутаахгүй гэж ихэл хичээс. Миний буруу байж. Химээсээр нулимсан арчин. Хэдий ийн өглөвч хүүдэ цай хоолыг нь зэхэж өмнө нь тавьхаач. Эхийн сэтгэл гэж ийм л агуу буюу. Шижир. Ээжээ. Хонгор маань нас барчихжээ. Гээд зөөлн шивнэхэд дулам авгай нулимсан арчин. Яадаг вэ? Яага вэ хүмэн? За юутач хоол ойд минийхөө. Маргааш хоёул 80 тунгаанд очий. Гээд хошуу цор байлголоо. Нойр нь хулжсан шижир орондоо хөрвөөсөр. Догсом өвгний нүд хэлтрэм цогц уу уу үзэгдэх шиг. Тэрээр ээжиндээ хонжээ. Дөнгөж зүрмэглэх төдийд л хажууханд нь хэн нэгэн хэнгэнтэл санаа алдах сонсогдов. Тэр ухсгийн өндөйл. Гээд дахин санаа алдах сонсогдлоо. Шижир. Үгүй, би илдэмэрч. Гээд эргэж хэвтлээ. Тэр хоёр гараараа чихээ тараад нүдэ тас анин дээш гарч хэвтэв. Үнэхээр дахиж ямар нэгэн зүйл сонсогдсонгүй. Йой, тийм байлгүй дээ. Гэсээр нүдэ нэвэл догсом чанх дээрээс нь тонгойход ширтэж байхан тэр. Шижир муухай орилсан ч хоолоо нь гарсангүй. Агаарт хөөх мэт тогтсон тэр зүйл нүүрэнд нь бараг л тулах шахам доошлоо. Шижир өндийхөр хүчлэн зүтгсэн ч хамаг бие нь хүлээтэн мэт огтхонч хөдөлсөнгүй. Тэр хамаг хүчээрээ зүтгсээр нүүр нь менчиж хамаг цус нь нүүрэнд нь хоримтлагдах мэт чинэрнэ. Тийм байсаар нүд хамар чихгээд сүв бүхнээс нь ухаа ягаан цус урсаж эхэллээ. Аажимдаа түүний хөрөнтөн чинэрэх царайн цайрч нүднийх нь гал буурсаар төдхөн таг гөлрөөд амьсгал хурав. Яг энэ мөчид дулам авгай хар дарсаар цочин сэрлээ. Содом хадам аав халтрын хамт цайлж сууна. Гүй тэгэд хоёрын хоёр залуу хүүхэд нэгэн өдөр явчих гэжтэй. Хайрын сайхан хүүхдүүд. Химээн халтар өвгөн шогширна. Харин тийм ээ аав минь. Наянтайгуйн яриагаар болохгүй бүтэхгүй зүйлтэй л орооцолдсон бололтой. Нөгөө бүрлээч догсомгүй. Гэхэд халтар өвгөн хүргнийхээ яриаг таслан. Тэр тэгжэл таарна. Догсом хөгшний хүүрийг анх олсон нь тэр хоёр хүүгээ дээ. Гарцаагүй хэрэг. Хараач догсом өгсөн хойноч
бусдад гай болсаар байхдаг шүү. Гэснээ нэгэнтэй гарах авсран зулаа дээрэ залбираад. Тэр ярын өвгөн нутаг ус бузарлаж олон хүнд гай болохгүй. Төвдөн маань байсан болч. Гэснээ содов руу ихэд нухацтай хараад. Цаад дүүч нь хот хүрээ газар ямархуу байдгийн бол. Явснаасаа хойш сураг ажигтай байх юм уу? Гэв. Содов ямар нэгэн зүйлийг амандаа ширшир хийлгэн зажлах зууран. Сураг ажиг алгаа аав минь. Очсон айл нь мана наг зэгч юм. Хаяг утсан би. Нэг сум орхтой холбооноос залгуулж үзье. Гэлээ. Хөдөө нутагт хаврын өөрөө хэдинэ орж нэлхногоо хинзэлжээ. Айл бүрийн хотонд нэлх төлийн дуу хангинаж хүүхэд хөгшөдгүй цаанаал нэг баяртай. Ирж буй цаг гэж харахгүй л энэ буюу. Гэвч нэгэн жижиг хар толгойн өвөрт байх намхан чулуун хороо хийгээд модон сарвч бүхий хаварчаа эзгүрч харлан байх нь цаанаал нэг л ёозгүй. Энэ бол өнөөх хараалч тогсмын өөд болсон хаварчаа билээ. Нутгийн хүн хар түүгээр явхаас цэрвэх хагаад хоёрын хоёр хүний ам авч одсон нүгэлтэн гэж үгсэн үгний ясыг өндөл зүүлэн. Үнэн дээр түүний эхнэр хүүхэд нь хайчсан талаар хинч сонирхсэнгүй. Тэдний хаварчаатай хамгийн ойр байсан айл бол талигач шижринх бөгөөд хүүгээ өнгөрсөний дараа дулам авгаа төв суурин бараадан нүүжээ. Дөвчин химээх хижээлэр хідэн ахта хайсаар догсмын хаварчааны урд хэсгээр гарч ирв. Цаг бүрэн тавиагүйч цасхайлж шар усны үлэмчгэн үер жалах судгаар нэг хоржогно. Тэрээр дуран тавьж суусна. Кэтир муацгнууд шар усуугаад аваа тэнхрээ шивдэ. Очиж очиж хар догсмын хаяанд ирээд багта яах вэ? Гэсэр өндив. Дөвчин өдийн наслахтаа бурхан шашин шүтэж богч өтгөр тэтгэж яваагүй зөүлгэр. Түүнийг мориндоо мордоход нар уулын цаагуур тонгоож байла. Хэдэн морд нь нутгийн олон цэрвэх болсон хар хаваржаан дээр байсан тул айхгүйч айгүй гихчээр яарсхийн морио давчиж дөхлөө. Хай! Хүй! Ихэмэн хашгатсаар хэдэн мордоо хаварчанаас гаргаж эхлэв. Яг тэрхэн мөчөд унаж яваа морныхан чихэн холмолзаад үй үй хамран дуугараад нэг л эвгүй. Мань хүн хаварчааны урд руу адууга залаад санаандгүй хэргэж харвал хоосон гэрийн бойрон дээр цааш хараад хэн нэгэн сууж байх шиг үзэгдэв. Болтруу гэж юу вэ эн чин? Гэсээр морины амыг эргүүлж хэсэг харж зогслоо. Үнэхээр цаашаа хараад хэн нэгэн суухаач. Дөвчин. За ийм л ил цагаан сууж байдаг ч хөтгөр гэж юу байх вэ? Нөгөө догсом хөгшний сурггүй алга болсон хүүхний болов? Химэн өөрөө өөртөө ярьсаар тэр хүн рүү дөхөв. Гэвч өндөр саарл морин үргээд нэг л болсонгүй. Тэгсэн ч дөвчин морио хүчлэн гуйдсаар үүдэн хомрын зайд хүрлээ. Өнөө хүн цааш харсан хэвээрээ уйлаадч байх шиг нэг л сонин аваа гаргахаж. Гадаа хариу бүрий тул чухам ямар хүн гэдг нь сайн мэдэгдсэнгүй. Тэр зүйл гэнэт огол харайх мэт болоод дээш бослоо. Тэгснээ алгуурхан хажуу тийш эргэхтэн түүний бүгдгэр нурууг хараад догсом хөгшин гэдгийг нь танив. Дөвчин үгс үггүй л морио эргүүлээд ташуур өгөв. Өндөр саарланч үүнийг хүлээж байсан мэт амаа аван ухс хийв. Түүний араас Дөвчин! Хай Дөвчин! Миний юмыг азаад ирээч!
гэхэ сөнг хэрнэ цахирдсан нарийн дуу тодоос тод сонсогдсоор. Хэдэн мордооч хаяад харсан зүг рүүгээ л чадал мэдэн давхив. Дөвчин ухаан бодлоо хэсэгтэй л алджээ. Саарл морьных нь хөл сулраад ирэхийн цагт саял морьныхоо амыг татлаа. Ойр орчмоо ажиглан харвал өндөр улаан гих уулын баруун сугад явхаж угийн гүдсээр хаврын харшаа нарилаагүй муу морь алчих шахлаа шүү. Заавэц өндөр улааны өвөрт чинь халтар өвгнийх бий баха. Тэднэт очиж хончхоот л явъя да. Ямар муу ёрын юмтай таарчих ва. Химэн нулмад цааш зөөлөн эргүүллээ. Нохоро гих дуунаар халтар өвгөн гэрээсээ гарвал дөвчин дөнгөж морносоо буугаад зогсож байв. Хэмбэ химээсээр өгөн харанхуйд нүдэ дасгаж ядан урагшлахад аа дөвчин байна аа гэсээр өөдөөс нь амдлаа. Тэд мэнд ус мэдлцээд гэрт орцоо. Ланы бүдэг шар гэрэлд гал дээр буцлах бүхэл хоолны уур савсаж харагдана. Халтар өвгөн гэрийн хоймроо завлан тухлаад мод толгоогоо нэрх зууран за дөвчин хаа хүрээд явж байх юм те гэхэд бүдүүн бор ир аяхтай халуун цайнаас оочлонго за ахмын юм юм үзэх юм та гээд урагш төхөн цайгаа зуухны өрөн дээр тавилаа. Үүнтэй зэрэгцээд гэрийн хаалга сэвхийн онгож содов орж ирв. Дөвчин түүнтэй хальт мэдлээд үргэлжлүүлэн өндөх хараач харчин чөтгөр болжээ. Би нүдэрэн үзлээ. Өндөр сарлынхаа хүчин тал танад ирлээ хэмээн нүд ам нь гялалзан байж өгүүлв. Содов нэг мушигаад за дөвчин ах ийм гүдэс гүндүүгийн хүн байж амтны амдаагаад л салхилаад байна үгүй юу гэхэд дөвчин ихэд ундуйцэн үгүй шүүхөө ах нь тийм хүн биш. Итгэхгүй бол чи өөрөө очиод үзнэ үз. Үгсэн хойноч хүн амтны амар заяа үзүүлдэггүй ёрын хөгшин юм та гэж үнэн сэтгэлээсээ бухимдав. Содов үүнд нь ихэл гэмжсэн янзтай за уучлах ах минь тэгэд хүмүүсийн ярддаг шиг яг өөрөө үзэгдэх юм уу гээд түн рүү дөхөж суулаа. Цөлхөр багхан тайвшираад дүүмэн үнэн гэм ёстой ёрын юм гэснэ чимээгүй боллоо. Төрүүнээс хойш чимээгүй суусан халтар өвгөн за тамина хэцүү зүйл болж дээ айгаагүй хүнд гэм хүрэгдэггүй л гэдэг. Дөвчин чи нэг цэрвэгүй бололтой гэмгүй баха. Харин нутаг орноо энэ бузар булаа юмнаас салгахгүй болж олон хүн үргэдэхгүй. Содва минийхүү ойрын үед сум орж дүүтэйгээ холбогдно байгаа. Цахилгаанч болохноо явуулахыг бод гэлээ. Содв дуугийнх нь толгойд өхөв. Содов нүдэ чилээж дуран шагаж суун. Тэгснэ толгой гилжилхэн жаргах төгсөн нарны зүг ширтээд нар орохчод өглөө. Хариу бүрийд л үзэгддэг юм байх та. Аль эсвэл нөгөө эхнэр нь гэгддэг залуухан хүүхэн нь солиороод гэрийн бүрээ сахиад сууж байдгийн биш байгаа та. Юутач өөрийн биеэр нэгтлээд үзсэн зөв хэмээн өөрөө өртөгөн ярилцсан. Түүний ганц нүдний дурангийн тусгалд догсом өвгний хар хаваржаал дүнсэж үзэгдэн. Тэрээр дуранга өвөртлөөд нэг сайн гихч нь тамхи орооч зуугаад дээш гарч хэсэг хэвтлээ. Төдөлгүй бүрийн унсан тул мориндо мордоод эзгүй хаваржааны зүг болгоомжтой алхуулав.
тэр явсаар чулуун хорооны өмнөтэй очиж морио уяад нуруугаа үрсээр пүнт сарвчийг нэгжиж эхлэв. Амхандаал энэ хавьд нь нэг хүн байгаа гэж содов сэтгэжээ. Гэвч хүн байх шинж ёр үгүй. Онгорхой цорхоо болоод болон тохой бүрийг шалгаж дуусаад хоосон гэрийн буурин дээр нь ирэв. Гэрийн буурины бараг гол хэсэгт хогшороо нилээд орж дарсан ч метр хэрийн гүнтэй жижиг нүх үзэгдэн. Нөгөө юм нууж байсан нүх нь бололтой. Гээд цааш морилгоон эргэв. Содвыг эргээд 2-3 хаан алхтал хойн нь шал палх их сонин чимээ гарав. Тэр ихэд цочин эргэж харвал түрүүхэн очиж үзсэн жижиг нүхний дэргэд бөгтгөр хар өвгөн өвдөглөн суугаад хоёр гартаан тас зурсан ямар нэгэн зүйлийг зулгаан шал палх итэл зажлах хач. Сотвийн зүрх хинхтэг цээжээ зад татчихно гээлтэй дээлдэн. Тэр арай ядан амсгаа дараад зөөлөн ухрав. Өнөөх зүйл амантхан зажилхан болж таг хөшчихлөө. Содовч дороо нам зогсов. Яг тэр мөчид тэр амтны толгойн огцом мэргэж түн рүү харлаа. Яалтчгүй хараалч огцом дүрээрээ байхан тэр. Би өлсөө тайна. Чи үүнээс итгүү. Гээд гардах зүйлэн содов руу чулуудав. Хөлнийх нь өмнө унсан зүйл рүү арай гэж харвал урагдаад тал нь үгүй болсон төрийтэй гутлнаас цухих хүний хөл байхач. Содвын зүрх баргал зогслоо. Өөрийгөө амсгалж байгаа үгүйг ч мэдхэн болов. Чи цатгалан байна уу? Гэснэ? Хэмээн хэсэг хөхөрснө зэтгэрийн дууны өнгө хувирч. Миний юмыг олоод өгөөч! Миний алтыг олоод өгөөч! Хэмээн бархирлаа. Энэ үед унаж ирсэн босоо дэлтэй хээр морин хангинтал үүрсэв. Хүлгийнхээ үүрсэнд сэхэ орсон содов шууд л эргээд гүйлээ. Тэрээр мориндоо дөнгөж мордоод эргэж хартал гэрийн буурин дээр сууж байсан өнөөх зүйл маш хурдтай гүг шиг болоод л нүд ирмэх зуурт тулж ирлээ. Хэрмөр чихээ ар шилэндээ наан хулмайгаад урагш ухсхийлээ. Миний алтыг, миний мөнгөг олоод ирээч! Химээн төмрөөр нүдэх мэт чахарсан дуун ардан цуурайлсаар. Хотод ирээд давгүй төвхөнсөн төвдөнг уншилгаа тараад гэртээ ирэхт нь түүний нагац эгч Чимэг. Оо, миний дүү чинь өнөөдөр эрт ирлээ шүү. Чамд ахаас чинь цахилгаан иржээ. Гээд жижиг хуудас цаас сарвав. Дөвдөн түүнийг авч уншивал. Хэцүү зүйл тохиолдсон тул яаралтай ирнэ үү? Содов. Гэсэн хэдхэн үг байлаа. Чимгээ ихэл санаан зовсон байртай. Яасан юм бол тоо? Их чин унаа унш сургалах уу? Гэхэд төвдөн. Харин л дээ хөө ихч мэн. Ямар ч байсан яв харга бодъё дөө. Гээд угаалгын өрөө рүүгээ орлоо. Хоёр ч унаа сольж, гурав хонсоор төвдөн суман дээрэн ирлээ. Харин содов түүнийг хүлээгээд нэг хонож байв. Ахтуу хоёр амар мэндэ мэдлцээд шуудхан л мордлоо. Зуны ихэнх сарын налгар өдөр тул цаанаа л нэг тайван бүх зүйл өнгөлөг ажээ. Тэд гангар гунгар хийсэн шигээ дөрөө харшуулна. Хэсэг ин явсны хойно төвдөн. Ах минь, бэ танаас асууж зүрхлэхгүй л байлаа. Та наваг дуудсан шалтгаанаа ерхийлсэнгүй. Гэхэд содов царайгаа ихэд төв болгоод. За дүүмэн,
бидний багаас л хүрэн толгойд нутгалдаг байсан тогсом үгнийг санаж байна уу гэлээ. Төвдөн хэсэг бодол болоод аа тийм нөгөө хараа гэтэл ах нь ихэд яран ярэг нь таслаад тийм ээ тийм гэснээ өөрлөн тонгон шивнэг шаху өнгөөр хөөрхий минь өөд болчихсон юм аа. Харин тэгхтээ чөтгөр болчихоч гэж палхи тэлхэллээ. Яала гинэ тэгснэг нь та яаж мэдэж байгаа юм гэвэл содов. За би нүдэрэ үтсэн хүн зүгээр чи очиж нутаг орныг минь амьрлуулаад өрх химэн зандрангуй хэлв. Ахтуу хоёр дөрөн дээрээ өндөж цааш тоос хатан давхилтлаа. Тин явсаар тэдний гертэй хүрэхэд халтар өвгөн уяан дээрээс төвдөн сугдан буулгаж их л ёс төртэй хухтав. Тэд герт орж цайсны хойно халтар өвгөн гэр доторх хүүхэд эмэгтэйчүүдийг содвын дор гээд гэрээ сан гаргав. Гурвал үлдсэн хойно өвгөн за лам багш минь гээд үгээ эхлэх гэтэл төвдөн нүдэ том болгосноо ихэд инээн. Халтар ахаа та чинь яагаад байна вэ гэвэл өвгөн огтхонч тоглосон шинжгүйгээр энэ их юм биш ээ хүүхдүүд минь. Чамайг чадалтай сайн лам тул өвгөн ах нь чамд шав орой гэж бодоод байгаа гээд өврөөсөн шар хатаг гарган дэлгэлээ. Сотов хатам аавынхаа дүрмтэй ёсорхуу занг мэдэх тул дуугүй л инээмсэглэж суув. Тийм байсны дараа өвгөн үргэлжлүүлэн сотов маана замдаа хилээ байлгүй дээ. Одоо яавал дээрвэ гэхэд төвдөн ах учрыг нь замдаа хэлсэн. Юутай ч төлөг орхиж үзээ. Уг нь өөд болоод удаагүй юм бэлээ. Нэг их бийжэд баймааргүй л юм гэсээр модон хайрцагтай шоо гаргаж ирэв. Тэр хідэнтэй шоогоо орхиж үзээд завэт өдрийн тохироон нөгөөдөр гэж үзэж байна. Би нөгөөдөр бүрий болох цагт тэнд очих хэрэгтэй байна гэвэ. Төвдөнгийн товлсон өдөр цаг гүйцэхэд содов халтар хоёртой мордлоо. Тэд явсаар хар хаварчааны барааг харамгц төвдөн. За та хоёр мань ингээд буцтаа. Намайг өглөө наран ургахтай зэрэгцэн ирж аваар гэхэд содов ихэд дургүйцэн. Оо яалаа гэж. Би чамайг яалаа гэж энд үлдээхэвдээ. Ядаж ойрхон чамд хань болоод би энд сууж бай. Харин аав та буц гэлээ. Инхүү тэд явна явахгүй гэж хэсэг мэтгэлдсэн ч эцэстэн төвдөнгийн хэлсэн ёсоор болов. Төвдөн мориноос бууж явглаад хаварчааны зүг алхлаа. Харин содов халтар хоёрыг буцаад явтал өөдөөс нь моциклтай хүн хамдаад айс байгаад ойртон ирэхийг нь харвал бат байлаа. Харлан хүрэнтэх гэрийн бөөрийн голд залуу лам төвдөн завлан суун. Цагаан гэгээ хараахан тасраагүй тул хол ойрын бараа басч үзэгдэхтэй. Лам хүрэн торгон баримтгтай судар гаргаж болтыг нь аажуухан тайлах бөгөөд хүмүүн бусын этгээд хажууханд нь байгааг мэдэрч байлаа. Тэр зүйл хөдлөх цагаа хүлээж тэс чадан байх нь түүнд үзэгдэн. Бараг эдгэрсэн жижиг нүхний тэртээгээс хөхтөл сүмэлцэх нь догсом өвгний сүнс бийжээд тэнд орчсныг илтгэх аж. Хитрхи өнгөц дүгнээд ирснээ тэр үед төвдөн гадарлаж суулаа. Тэр хуншилгаан эхлэв. Үүнтэн зэрэгцээд үнс тоос манарган үхэрийн өвгөн босч ирхэн тэр. Төвдөн огтхонч ажралгүй унш саарл. Бичсэн буг түүний тойрон элдвээр хашгичж хараач зүхэн. Гэвч тэр хараахан халдж чадахгүй ажээ.
Сэмжин цоохор үлсийн цаанаас дүгрэг цагаан саран цохиж ядан байвч орчныг сүм өнгөөрөө сүлэн. Хаврчааны арын багахан толгойн асах хатыг цуураттал хэрэг гуаглаж хэн нэгэн гол зуртал ойрлоно. Төвдөн нүдэ айнан номоо уншсаар л. Дөдхөн догсмын сүнс хүн төрхөн олж багахан тайтгараад түүний өмнөдөө суух мэт боллоо. Төвдөн нүдэ нээл. Догсом түүний өдөөс цог мэт ширдэх зуураан эв хавгүй дуугар. Чи намайг дээлэхгүй л амхай мэнэ. Миний юмыг авсан хүмүүс сайнаа үзээгүй. Чи ч бас айдэл. Хэмээн хөхөрлөө. Төвдөн. Амдын ертөнцид чиний хэрэг үгүй. Одоо явах ёстой. Гэвэл догсон муухай ойрлон босч ирлээ. Түүний өрөөсөн нүднээс нь хөх гал цорлцох хагаад төвдөнгийн нүрнээ тулан ирээд. Жаахан лам хай минь. Чиний цусан зүрх миний гарт атгаас тайвэн. Чамайг дахин нэг шат хэлэх гэвэл би зүрхийг чинь хаг бацана. Гээд чихт үчрэм ойрлоо. Түүний шүдгүй ам нь алд дэлм ангааж нүдгүй ухарханаас нь өтгөрхөө цувна. Төвдөнгийн зүрхээр хүчтэй хатгуулахад тэр өөрийн ирэхгүй дуу алдлаа. Түүний нүд нь харанхуйлж цээж дотор нь мөс залгсан мэт хүйтэн мэдрэмж төрн. Одоо бол тэр чөтгөртөө тэмцэх ямар ч тэнхэлгүй болсон тул өөрийгөө хувь заяандаа даатхан газарт хөсөр унлаа. Нэгэнтээ ухаан ороод өндийвэл тэр ганцаар хевтэн. Тэр дахин номоо уншихаар оролдомогц хэн нэгэн хүйтнээр инээж зүрхээр нь хатгуулав. Үүнтэй зэрэгцээд. Замтан мэнэ би энэ зуурдын ертөнцид гацсан тул энэ газраас хөдлөж үлч чадна. Чи надад хүүг нь олоход тусал. Хариуд нь би амийг чинь бүтэн орхиж хойштын үйлд чинь тус болж явъя. Гэх хахирхан дуун сонстов. Төвдөнд сонголт үлдсэнгүй. Багшийнх нь анхааруулга хоосон зүйл байгаагүйг тэр сая ойлгож. Тэр өөрийн биеэр чөтгөрийн өрхөнд орсон нь ойлгов. Одоо түүнтэй тохиролцохоос өөр зам үлдсэнгүй. Төвдөн уртаар амьсгаа аваад. Би яах ёстой вэ? Гэлээ. Төд удалгүй төвдөн цагдаа нарын булж өргсөн догсмын шарилыг ухаж зогсов. Чөтгөрийн хэлсэн ёсоор түүний зүүн сүүжний ясыг олох хэрэгтэй болжээ. Махнаас салаагүй цогцсыг олсон ч тэр яах учраан олсонгүй. Харин ороолон догсом хоромхон төдийд хөх галаар шатааж хар хүрэн өнгийн сүүжний ясыг салгаад өмнө нь чулуудаж орхив. Үүрийн цагаан гэгээ манхайх үед сүүчний яс тэмэрсэн төвдөн хаврчааны зүг энд тэнд гişгэлсээр алхана. Дэр явсаар гэрийн бөөрөн дээр ирээд ухаан алдан унлаа. Эмнэлгийн цагаан орон дээр толгойн болттой төвдөн инээмсэглэн суу. Тэрээр Зэнгээ дүүмэн, чиний ачаарал догсон өвгөн хийгээд үр хүүхдийнхэн сүнс амраллаа шүү дээ. Энэ бүхнийг бэ 30 жилийн турш өөртөө л нууцлаж явлаа. Одоо олныг санаа амарлаа. Гиснээ уртаар санаа алдаад хойш хэвтэв. Түүний яриаг эхнээс нь дуустал нь сонссон дандар Зэнгээ нар чимээгүйхэн шүр салдлаа. Төвдөн. Хүүхдүүд минь, хүн зам мөрөөл хичээж зөв явах ёстой юм шүү дээ. Хүний яаж амьдрсан болоод яаж амьрлах нь
түүнээс л шалтгаална гэлээ. Сэнгээ энэ мөчөд ихнэр хүүхдээ л нэн их санснаа мэдрэв. Хүний амьдрал гэдэг хорвоо ертөнцийн өмнө шүдэнц сураад унтраахын дайны өчүүхэн зүйл буюу